Таны амьдралдаа хийсэн хамгийн зөв алхам юу вэ? Зөв ток шоу бям гараг бүр 22 цагаас. За сайн байцгаана уу? Яг одоо YouTube суугаар болон зөвүүн ток шоу пэйжээр үзэж байгаа та бүхэнд яг энэ цаг мөчийн мэндийг хүргэж байна. За зөвүүрээ ток шоу маань өөрчлөгдөөд зөвүүн ток шоу болж одоо бие даан гарсан байгаа. Тэгээд өнөөдрөөс эхлээд та бүхэнд маш олон сонирхолтой зочдтойгоор ярилцлага хүргэхээр бэлдэж байна. Одоо бэлдээд эхэлсэн байна. Тэгээд одоо бид нар яг энэ Michelle Expo-гийн Suzerain гээд ресторанаас та бүгдтэй нэвтрүүлэг өргөж байна. Тэгээд эхний одоо зочин бол миний хувьд ямар хүн байх вэ гэж маш олон сонголтоос сүүлийн үед бас их олон асуудал шуугаан тарьж байгаа. Тэгээд Монгол улсын инфлюенсер мөнгөчин гэдэг залууг өнөөдөр нэвтрүүлэгтээ өргөж хамгийн анхныхаа зөвүүн ток шоуны хамгийн анхныхаа зочноор өргөж тэгээд оролцуулж байна. Тэгээд ирсэн баярлалаа. Зүгээр. Өглөө намайг бас нэг амар айлгсан тий яг цаг товлоод ажил гарлаа гэдгсэн. Ажил нь гайгүй. Гайгүй. Инфлюенсер биш шүү. Инфлюенсер биш үү? Тэгвэл өөрийгөө инфлюенсер гэж ярих үнэхээр дург. Инфлюенсер гэдэг нь яг Монгол улсад ямар үүрэгтэй байдаг юм бол? Одоогийн байдлаар бол зүгээр бүтээгдэхүүн зархал болчиход шүү яг үндэ. Бүтээгдэхүүн зарах ямар газар сурталчлах те нэгсэндээ одоо амьд зар сурталчилгааны одоо самбар шиг л болчиход шүү. Тэгэхээр инфлюенсер гэдэг миний бодлоор нийгэмд тийм эерэг одоо зүйлийг уриалдаг те залуус дүүнэртээ одоо зөв зүйлийг зааж сургадаг те одоо жишээ нь өөрийнхөө ялангуяа бүр амьдарч байгаа яг жинхэнэ байгаа байдлаараа нөлөөлж чаддаг үнийг би инфлюенсер гэж ойлгодог. Түүнээс ингээд нэг зүгээр сошиал орчноор одоо хүмүүс чинь худлаа болчихдог шин. Сошиал орчноор нэг байдал, амьдрал дээр нэг байдал. Амар мөнгөтэй юм шаардаа сошиал орчноор гэсэн амьдрал дээр те улаан мөнгөгүй ч байдаг ч юм уу. Нэг бол ингээд амар лаг ажилласан мундаг байгаа юм шиг мөртлөө яг амьдрал дээр тийм биш. Амар воркаут хийдэг юм шиг мөртлөө амьдрал дээр тийм биш юм уу. Тэгэхээр тэр инфлюенсер гэдэг үг бол надад ерөөсөө таалагдахгүй болчихсон. Тэгээ хүмүүс намайг инфлюенсер юм байж гэдэг нэг тийм яриад тахаар би бол инфлюенсер биш ээ. Би бол зүгээр л яаж хийж байгаа нэг олон дагагчтай болцсон. Магадгүй нөгөө хил ам болдоггүй болохоор тэгэл нэг олон хүмүүс фолловдог болцсон. Шүүмжлэгч гэвэл болох уу? Шүүмжлэгч биш ээ. Зүгээр л одоо байгаа л одоо нээлттэй байгаа л хүн тий. Нэг тийм одоо заавал нэршил өгмөргүй санагдаад байдаг шин. Монгол хэлтэй инфлюенсер гэж байдаг болов? Инфлюенсер байгаа. Яг утгаараа. Миний бодлоор яг одоо ганц хоёр хүнийг нэрлэх юм бол нэгдүгürt бол манай Баттүр байна. Ангууч гэнэ шүү дээ. Тэр бол яг жинхэнэ утгаараа инфлюенсер. Яг амьдрал дээр яаж байдгүй, сошиал дээр яаж байдгүй яг тэр хоёр нь ижилхэн. Тэгээ одоо эрүүл сайхан амьдрал, бие бэлтрийн хөгжил гээл тиймэрхүү юмнуудаар бол маш сайхан одоо инфлюенс хийж байгаа. За тэгээд одоо ер нь бол бас энэ нэвтрүүлгээ бас олон хүнд зөвүүрээ гэдэг нэвтрүүлгийг хүргэдэг байсан. Тэгээд одоо өөрчлөгдөөд ер нь бол яг цоо шин болж байгаа. Тэгээд би бас нэвтрүүлгийг 6 сар болсон чинь жоохон би тавирж байгаа тий. Тэгээд ер нь бол нэвтрүүлгийн хамгийн гол зорилго бол тэр хүний хувь хүнийх нь зан чанар тий. Ер нь үзэл бодол талаас нь илүү их ярилцдаг. Тэгээд мөнгөчин бол нэг олон ток шоунд бол орж байгаагүй бах. Урбан дээр бол би нэг харж исэн. Тэгээд бас YouTube дээр би хайж үзсэн чинь 6 жилийн өмнө эхнэрээ бас яг ингээд надтай гэрлэж гэж гуйж байгаа бичлэг нь байдаг юм лээ. Тэрнээс бас их олон бас YouTube дээр бас тийм ярилцлага байхгүйсэн. Тэгэхээр бас их олон хүн яг хувь хүн талаас нь мэдхийг хүсэж байгаа гэж бодож байгаа. Тэгээд өөрийгөө нэг танилцуулаач үзэгчдэд. Ер нь бас өөрийгөө танилцуулбал 10 жилийн сургууль дээд боловсрол гэх мэтчлэнгээр. Ер нь миний хувьд анх 2011 онд л анх одоо YouTube бичлэг хийгээл нэг өөрийнхөө үзэл бодлыг та нартай хуваалцсан гэл. Тухайн үед ч яг Америкт тийм мод морчсохгүй влог гэдэг юм анх гарч ирэл тэ. Тэгэл хүмүүс яг ингээл яриад өөрийнхөө үзэл бодлыг яриад. Би болохоор хамгийн анх одоо үнцэрхэг үзэл гэж юу вэ гээл. Нөгөө л нэг гадаадад байцсан эх орноос хандсан нэг хүүхдийн сэтгэлээр бол нэг тэгж яриа гэж гарч ирж ирсэн. Тэгэл тэрнээс хойш бол яг сошиал орчин дээр байнгын нээлттэй өөрийнхөө одоо үзэл бодлыг бол хинээс ч айхгүй шууд хэлцдэг. Тэгээд ер нь их тийм шүүлтүргүүл хүндээ. Ер нь бол одоо миний сошиал дээр бичиж байгаа байж байгаа байдал бол яг л би тийм ч учраас бас зарим үед асуудалд ороод идэв юм шиг л. Яагаад гэхээр ямар шүүлтүр зүгээр л хэлмээр байгаа хэлцдэг. Тэгээд би бол төгс хүн биш. Тэнгүүт мэдээж төгс өч чадахгүй учраас нөгөө тал нь ингээд гарч ирэнгүүт айхтар шүүмжлэл автдаг ч юм тиймэрхүү юмуд бол зөндөө байгаа. Тэгээд яг намайг мэддэг хүмүүс аягүй сайн мэддэг яг намайг дагдаг хүмүүс нь те мэдхгүй хүмүүст нь одоо танилцуулаа хэлэхэд Отгонбаатарын мөнхчин гэдэг Америкт 10 жил сурч боловсроод одоо Монголдо ирчээ сайхан ажил хэрэгээ гүйцэтгүүлээ явж байгаа залуу байна. Америкт ямар дээд сургууль төгссөн? Дээд сургууль Америкт төгссөн юм уу те? Төгс те. Америкт чинь дээд сургуулаа төгсөх гэж бөөл юм болсон. Яг үнэндээ. Нөгөө очоод сургуультаа сураад ажлыгээ төлбөрөө төлчихнө гэж утсан чинь тийм байдаггүй. Ер нь жоохон хэцүүтэй. Яг бүтэн цаг ажиллаад тэгээ хажуугаар нь тэр коллеж, университийн хэцүү хичээлүүд, прожектууд хийгээд явна гэдэг бол айгүй хэцүү. Тэгээд эхний 4 жил шахуул баг ажил хийж таарсан. Тэр дундуур нь яг коллежд явж байгаад тэгж явж байгаад нэг
University of Washington гэдэг аягүй сайхан сургуульд ороод тэрийг одоо 16 онд төгсөөд нэлээд хөгшин оюутан төгсөл. Тэгэл одоо мэрэгжил бол finance буюу санхүү. Тэгээд эдийн засаг болохоор нөгөө халт хичээлүүд авсан. Тэгэхээр ойлголттой болсон. Тий. Мөнх чи хэдэн настай юм бэ? 28. 28 тий. Ер нь бол яг ингээд хүмүүс нас мосоо нуугаад идэв ингээд их тэрдэлтэй бол нээлттэй юм шүү гэнэ. Нээлттэй. Сайн ингээд би нээлттэй байх 10 байхгүй. Ягаад тэгэхээр нааг илүү хөгшин гэж боддог. Тийм харагдах байдлаасаа тий. Яг ингээд нэг сайн ингээд ярьж штэ ер нь бол их нээлттэй яг өөрөөрөө л бүх хүссэн зүйлээ бичдэг гэх тий. Сүүлийн үед бас нэг хүн бол Монгол улсын дайсан болж штэ тий. Нима гэдэг хүн тий. Тэр хүний тухай бичсэн нэг постыг би ялчгүй бас очно ингээд ер нь ямархуу зөв постлт ингээд би фэйсбүүкээр нөө сонирхсон чинь маш хатуугаар хэлсэн байсан. Их олон хүнийг бас уриалсан байсан тий. Тэгээд тэр постыг устгацсан байсан. Тэр тал дээр яг юу болсон юм бэ? Яг миний хамгийн нэгдүгээр баримтлагдаг зүйл бол үг хэлэх хэрэгчлөө. Тэрийг бол би номер 1-т тавьдаг. Ягаад тэгэхээр би өөрөө ч магадгүй амар хилэмгээд олонгой гэж болох юм те. Багасаа л тийм хөлт байсан. 10 жилийнхаа ангийн багш ерөнхийдөө ингээл ер нь жоохон нэг намайг 10 жил явж байгаа нөгөө коммунист нэг чиг хандлага үзэл баримт тэр нь жоохон буураг байлаа шүү дээ. Багш нар гэсэндээ коммунизм сурч боловчсон. Тэгээд бид нарыг бол ерөнхийдөө чи дугаа, чи суу, чи юу яриад байгаа гэдэг хандлагатай харьцдаг байсан. Би бол ангиасаа ганцаараа өстө босч ирээл та ер нь юу гэсэн үг юм бидний үзэл бодол чухал мохол гээл тэгэл их тийм одоо дөрвөн гэдэг үл юу гэдэг вэ Монгол үгийг мартчих. Тийм хөвгт байсан. Тэгээд багаасаа ер нь тэр хувь хүний үзэл бодол, хувь хүний одоо төлөвшил за эго ч биш ээ. Эго бол биш. Би бол нэг тийм амар эготой гэж л өөрийгөө хэлэхгүй. Хүмүүс л тэгж ярьдаг. Яг эготой хүмүүс гэхдээ өөрийгөө эгогүй гэж ярьдаг гэсэн. Гэтэ мэдгүй. Би бол яг тэгж л боддог. Тэгэхээр тэр надад бол амар чухал байдаг. Тэгэхээр сүүлд одоо тэр хууль зүйн сайд тэгээ Нямбатар гэдэг хүн болвол яг одоо тэр зүйл рүү довтолж эхэлж байгаа юм санагдсан байна. Тэгээ миний харж байгаагаар юу гэхээр одоо Монголын төрөөс бусад эрхүүдийг нь ерөнхийдөө булаагаад авцсан. Одоо чөлөөтэй бизнес хийх эрхийг нь булаагаад авцсан. Чөлөөтэй одоо баг амьдрах эрхийг нь булааж авах галтай аюу хэцүү шүү дээ. Тэгэхэд одоо нөгөө үг хэлэх эрх чөлөөг нь булаагаад авчих юм бол бид нар одоо юу болох вэ? Тийм учраас яг ийм зүйл дээр бол би залуучуудыг нэлээд хатуу байр суурьтай. Би бүр албаар тэгж утсан байхгүй. Ягаад тэгэхээр би амар хатуу байр суурьтай илэрхийлж байгаа байхгүй. Бүр албаар бүр нэг чи миний эрх чөлөө боох гээд байна уу те тэгвэл маа гэсэн байдлаар. Тэрийг нь копитод айгүй олон хүмүүс постлцсан байсан. Гэтэ чинийх устдсан байсан. Тийм. Ягаад устдсан? Тэгэл яг үндэ ихнэр би бол ихнэрийг сонсдог л доо. Тэгээд манай ихнэр нэг надад нэг жоохон шүүлтүр тавьж өгдөө. Тэгээд нөгөө постоо тавьчаад 2 3 цаг дээр амар хурцгүй юу бүр. Тэгсэн чинь ихнэр чи наадах устгаж байгаа арай л одоо чи ийм хүн биш штэ. Би ч нөгөө амар хараал маралтай тавьсан байсан штэ. Чи ийм хүн биш ээ. Яг чи бол наа чин чи биш болоод арай муухай бичсэн байна. Наа чин боловсролтой хүний бичдэг юм биш гээд. Тэгэхээр нь би харж байгаа. За окей. Одоо ер нь хар мас гэж байгаа шүү дээ. Хар мас яг мэдээж доромжлох эсвэл шүүмжлэх илүү байдаг. Тэгээд яг Нямбатар гэдэг хүн одоо ингээд тэр Навчаа гэдэг хүнийг одоо ингээд үг хэлэх эрхийг нь хаасан байна тий. Мөнхчин гэдэг хүн өөрийнхөө Facebook дагагчдын комент бичих эрхийг нь бас хасдаг. Тий. Тэгэхээр энэ хоёр хоорондоо адилхан уу? Яг тэр чинь бол би өөрийнхөө орон зайг одоо хязгаарлалч шүү дээ. Тэртээ тэргүй төр зүтгэж байгаа хүмүүс бол угаасаа балбуулна, зодуулна, доромжлуулна, гүтгүүлнэ гэдгийг мэдэж гарч байгаа. Би Facebook-тэй бичихтэй тийм одоо хүсэхгүй гэж болно шүү дээ. Би яагаад гэвэл олон нийтийн төлөө би нэг одоо юм хийгээ бичээд байгаа юм биш. Би өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлж байна. Тэрнтэй санал нийлэхгүй хүний үзэл бодлыг би нэг тийм амар олсноор нь ингээд сонсоодох шаардлагагүй байхгүй. Нэгдүгээр. Хоёрдугаарт манай монголчуудын одоо за би одоос ингээл монголчууд гэж ярихаар нөгөө монголоо хамаатай биш л гэж би ойлгож байна. Ер нь яг тэр Нямбатар гэдэг хүн бол бидрийг удирдах байгаа албан тушаалт байгаа учраас бидэрт хамаатай. Мөнхчин гэдэг хүний хувьд бол зүгээр л хувь хүн учраас тэр үзэл бодол тэр одоо хараал хөрөөлийг заав сонс халбатай биш л гэж. Тэгээ хамгийн гол нөгөө троллууд гэдэг юм амар болсон. Одоо би сая тэр Нямбатар гэдэг хүний талаар юм биччихээд яг цаг 30 минутын дараа заяа 10-20-10-20-оор зэрэг Нямбатарыг өмөрсөн комментууд ингээл ороод ирчих واخгүй гэсэн. Тэгэхээр тийм тэр бол яг нөгөө цэвэр одоо хүмүүс нөгөө буруу мэдээлэл өгдөг, хүмүүсийн тархийг угаадаг тэр юм бол явагддаг учраас би тиймэрхүү юмнуудыг яг үүндээ постн дээр авахыг хүсдэг байхгүй. Тэгээ зөвхөн манай найзууд коммент бичүүлсэн тэгэл. Эхнэр нь бол одоо юу гэдэг тэр пост бичиж байгаа дээр гарч байгаа тэр хараал өрөөл хилдэг шиг хүн бол биш гэж дүгнэдэг. Чи бол ийм швчаас надад устгаж байгаа. Ер нь гэхдээ хараал бол бичдэг юм байлаа тий. Бичнэ. Яг одоо эн чинь би бол анх бол юу гэдэг нэг юм
За би одоо боловсралтай хүн болцсон те. Өстө нэр ийм юм биш болохгүй гэд тэгдэг байсан бол одоо нөгөө нэг Америк соёлч гэдэг юм уу нэг тэр бие барихгүй байх байлж гэдэг юм. Тэр юм нөлөөлөөд одоо Америкаар бид нэр одоо fucking mocking гэж ярьдаг те. Shit мэт ч юм уу те. Bullshit гэсэн үг те. Одоо бүх юм бас ч монголоор ч үсэн л да. Гэтэ монгол руу хөрвүүлэнгууд тэрний өдөр тутмын хэрэгжилж байгаа хараалч одоо юу вэ? Нөгөө чаагаад магаад те. Дуу ороод ирж байгаа шүү дээ. Тэр мөрийг бол зүгээр санаа зовлтгүй бол бичвэл бичээд хэлээд бухимдлаа илэрхийлэл явдаг болсон. Сүүлд нэг асуудалд орсон шүү дээ. Яг энийг нэг цахим орчинтой холбогдож ярьж байгаа учраас асууж. Нэг 14 настай охиныг одоо ерөнхийдөө хүчирхийлсэн. Тэгээ ерөнхийдөө хүчирхийлэгч болцсон явж байсан шүү дээ. Тэгээ тэр тал дээр бас нэлээ эмзэг ер нь бол хүн тусч авах бах. Ягаад тэгэхээр өөрх нь бичсэн хариуд нь яг л адилхан зүйлийг бичсэн юм шиг байгаа. Би тэгтээ сайн мэдэхгүй байна. Яг тэнд юу болоод яг ямар байдлаас ягаад хүчирхийлэгч болцсон юм. Харин. Тэгэхээр тэр бол яг миний анхны одоо сошиал орчинд одоо дээрлэхүүлэх гэдэг юм уу эсвэл ингээд шууд ингээд гүтгүүлээд ингээд бүгдээрээ ингэж орж ирэл нөгөө би өмнө нь ингээд хандив туслан үзүүлсэн залуу малуу хүртэл ямар шижийн залуу малуу ороод ирнэ. Би ингээд бүр шоконд ортол авсан нэг анхны тохиолдол юу вэ? Яасан гэхээр би нэг орой яахтай жоохон уйтсан те. Facebook үзсэн байжсэн чинь мисс аим бүр балбуулаа л байна. Яагаад балбуулсан гэсэн чинь нэг юм солонгос төвшил зураг тавьчих. Тэнгүүт надад бүр инээдтэй санагдаа хүүе те одоо наадах чинь бол тэр хүн өөрөө тэн дээр юу тавина уу та нарт ямар падли байна те тэгэхэд нэг хаа байсан Монголоос тэр солонгос дуучин өмөрч тийшээ имэйл бичээ шүүхтүүлэн би бүр инээдтэй санагдаа. За үнэхээр тийм байд юм уу харъя гэд би өөрийнхөө Instagram дээр стори тавьчихсан байхгүй. Стори тавихтаа ихтэй би тийм муухай юм бичээгүй л те зүгээр сайхан одоо эргэтэлэг охтууд байна гэж тавьчихгүй юу. Тэгээд тэрний явжсэн байл нэг солонгос хамтлагийн тэгсэн чинь мессеж нь булуулаад бүтэн 2 өдөр. Тэгээд нөгөө мессеж Instagram бас айгуу сонь гацалттай. Тэр нөгөө мессеж унтраах одоо намайг фолловддаг хүмүүс миний фолловддаг хүмүүс над руу мессеж болуулахгүй болиулсан чинь болохгүй нөгөөт ингэ орж ирээлсэн байхгүй. Мессеж request. Тийм мессеж request off болгоцсон байхад орж ирээлсэн байхгүй. Тэгэл би за тоохгүй байж тэр чинь ингээл 50 ингээл 100 орж ирлэх ш. Дандаа жоох хөхтөө. Дандаа ямар ч профайл пик байхгүй. Тэгээд user name үний эвгүй заяа. Би Япон багштай хайртай white man's whore тэгснэ юу ч юм гадаад нэр мөрнөттэй. Айгуус тийм сонин. Тэгээд амар их мессежүүд орж ирээд эн чинь хүн нэг өдөр тоохгүй байлаа. Энийгэл өнгөрлөө. Хоёр дахь өдөр төр ингэ сүүл рүүгээ бүр одоо манай охин одоо гэр бүл рүү дайрч эхэлж байгаа байхгүй. Охин чи өстө гудамжинд хүчин дүүлэхийг нь би харнаа марнаа өстө чи орцондоо болгоомжтой ороо амар тийм бүр одоо занлахил ороод ирж байгаа. Тэнгүүт нь гайн таарад нэг white man's whore гэдэг user nameтэй нэг юм над руу мессеж өчгүй юу? White man's whore ядчих. Тэр нь одоо юу цагаан хүний одоо яал гэсэн үг шүү дээ тийм user nameтэй. Тэнгүүтээ нөгөө bro гэдэг нөгөө эрэгтэй хүн шиг бичээд ороод ирэхгүй юу? Bro баах юм бичээд. Тэгэхээр би нөгөө Америкт бид нар чинь ингээд хүүхд одоо оюутнууд залуучууд хоорондоо ингээд trash talk гэдэг юм хийдэг. Би нэг нэгс доромжлогтэй зүгээр худлаа инээж байгаа доромжлог. Чамайг жоохон байхад чи яасан аав чинь хүрдэг байсан юм хаа гэх нэг тиймэрхүү байдлаар байдаг байхгүй юу. Тэг яг би алдаа гаргаад тэр гар над руу англиар бичээдсэн. Тэгэхээр би why you so dumb чи яга юм тэнийг did daddy touch you when you were little гэдэг чамайг жоохон байхад аав чинь чамд хүрсэн юм уу. Тэгээд нэг тиймэрхүү юм бичсэн. Тэгсэн чинь тэр чин бол нэг юм бодохгүй л бичсэн шүү дээ. Жохон нөгөө бухимдлаа гаргаад бичээл тэгээ хайцсан. Тэгсэн чинь бөө скриншот мод болцсон. Тэгээ тэрийг нь нөгөө бааха 14 5 хүүхдүүд чи хоорондоо саваал тэгснэ Facebook дээр оруулж тавиал, Twitter дээр тавиал, Facebook дээр тавьсан чинь нөгөө нэг pop тэ юм савах дуртай гарууд нь орж ил. Ёстой хүүхдийн хүчирхийлэл наа ямар шижгийн залуу юм алуу. Тэгэл яг тэр үеэр бол вау заас юм байд юм байна те. Жохон хөгтөж мэдсэн юм уу? Ер нь мэдхгүй шүү дээ тэр чинь. White man's whore гэсэн юутай нэртэй тэгснэ ямар ч зураг байхгүй. Тэгэхээр чи би юу гэж тийм 14-тэй хүүхэд тийм user nameтэй тэгснэ хүн рүү тийм амар англиар бүр амар сайн харааж мараадаг байна гэж бодох вэ. Тэгээд тэр чинь за нэгдүгээрт би эрэгтэй хүн гэж бодсон. Хоёрдугаарт би тийм жоох хүүхэд ч гэж бодоагүй. Зүгээр энэ ямар мэдрэл гар вэ гэсэн байдлаар би хайрцсан байхгүй. Тэгсэн чинь өстой бараг хүүхдийн хүчирхийлэгч бодоод явцсан. Хүчирхийлэгч гэж юу нэг ямар хүнийг хэлдэг юм бол? Хүчирхийлэгч за ер нь бол миний хичээлд сурч мэдснээр 2 3 төрөл байдаг. Нэгдүгээрт сэтгэл зүйн хүчирхийлэл байна. Сэтгэл зүйн хүчирхийлэл бол ерөөсөө тэр хүндээ одоо хэдий бие махбод тохирол учруулахгүй ч гэсэндээ дандаа одоо доош нь хийдэг доромжилдог одоо хажуудаа нэг ингээл найз охиноо жишээ нь те чи бол баг надаас өөрчлөө чамд олдохгүй шүү дээ. Чи гэртээ
бүтээл байж шиг тийм нэг тийм сэтгэл зүйн дарамт нор тэр бол хүчирхийлэл нэг төрлийн хүчирхийлэл. Хоёр дахь хүчирхийлэл бол гэр бүлийн хүчирхийлэл гэж байна те. Аав ээж тэр гэр бүлийн хүчирхийлэл дотроо бас хуваагдаа явчихна. Хүүхдээ хинч биш санагдуулах, хүүхдээ өөрөө л хүүхдээ харьцуулах те. Доош нь хийж чадахгүй мэдхгүй гэж одоо хүсэл мөрөөдлийн гутаах тэр бол нэг төрлийн хүчирхийлэл гэж боддог. Хоёр дахь нь зодох, занчих тийм ээ. Жохон хүүхдийг зодох. Би махад. Би бол ер нь тэр зодолтын бол маш эсрэг байдаг. Ямар ч үед хүүхдээр нь зодож болохгүй л гэж боддог. Тэгээ гурав дахьт бол мэдээж бие махбодыг хүчирхийлэл, хүнийг хүсээгүй байхад нь хүрх, эсвэл хүнийг хүсээгүй байхад нь одоо за бас цохоод одоо зодох те. Тэгээд бас одоо хүчирхийлэх чинь нөгөө бэлгийн хүчирхийлэл гэдэг ингээд явдаг болов гэж бодлоо. Тэр тал дээр бол би айгүй сайн ойлголттой. Тэгэхээр одоо юу гэдэг нэг тийм хүчирхийлэл үйлдэлсэн гэж бол үнэхээр юм бодохгүй. Ер нь зүгээр амьдрал дээр хүчирхийлэл үлдчихсэн тохиолдол байгаа юу? Жохон байхтай байгаа шүү дээ. Ангийнхаа хүүхдүүдтэй зодолтоол, ангийнхаа хүүхд мөхтийг дээрлэхэл зөхөж мөхч суудаа зөндөө байна. Тэрийг бол одоо яг тэрийг хүчирхийлэл тооцоод яг. Зүгээр эмэгтэй хүний тал дээр. Одоо яг би мөнгөчин ингээд сайн мэдэхгүй хүмүүс харахад ер нь өөрхөн хүссэн юм хэлждэг. Мөнгөчин миний нэвтрүүлгийг өмнө шүүмжилж яхахыг би мэднэ. Тэ хангаа гээд залууг орж байгаа нэвтрүүлэг дээр шүүмжилж яхахыг мэднэ. Тэр шүүмжилт бол маш эмоцтой байсан те. Тэгтээ тэглээгээд би чамд дургу гэсэн үг биш. Тэгтээ би ч гэсэн чамд дургу гэсэн үг. Тий, ер нь шүүмжил яг тэрийг нь шүүмжилж байгаа шүү. Тий, шүүмжилтэй талаасаа. Тэгээд сайн бас хэлжтэй дараа нь бас арай л хэтрүүлчихтэй гэж бодсон гэдэг шиг ингээд эмоцтой гаргачаад дараа нь хэтрүүлчих үү гэж боддог хүмүүс байдаг штэ. Тэгэхээр гинт эмоцсондоо магадгүй эмгтэй хүнийг ч юм уу хүчирхийлэх ч юм уу те хүсээгүй зүйлээ хийчээ дараа нь харамссан тохиолдол байдаг. Байхгүй. Эзэн штэ юм байхгүй. Яг одоо ин ам нэвэл уушгина гэж те. Манай одоо экс найз хүн байдаг. Тэр бол өөрөө их тийм хэцүү бүсгүй байсан л та. Чаг наваа зөхөж харъя л та. Харъя л та гэд. Тэгээд суудаа тэр бол нэг түлхчийн суудаа байх. Түүнээс бол одоо тийм эмгтэй өн хүчирхийлэх, гар үрэх тэрний айгүй эсрэг байдаг. Яагаад тэгэхээр жоохондоо тиймэрхүү юмыг бас туулж харж одоо бас тодорхой хэмжээнд тиймэрхүү орчинд бас өссөн одоо яг тэр арчлал гарчихсан үед бол ер нь гэр бүлүүд их стресстэй арх мархины хэрэглээ амар өссөн шүү дээ. Тэгэхээр айгүй тэрний эсрэг байдаг. Тэгээд хүүхдүүдтэй хизээч гар өрөхгүй гэж боддог. Одоо эхнэртэй бол бас хизээч гар өрөхгүй л гэж боддог. Тэгээд бас тийм байгаасаа ч би бас залуучтай үрээлмэр. Одоо ингээд ийм том гар те ийм жижигхэн царайны одоо хаана нь зөхөх юм, хаана нь хүрэх юм тэр чим ингээд манай эхнэр бол ингээд явж байгаа л энэ ингэчээл хөхөрчдөг юм багхгүй. Тэгэхээр ч одоо тэр хүний ч одоо яах юм тийм үстэй. Тэгэхээр тэр бол үнэхээр байж болохгүй зүйл гэж боддог. Хүмүүс яг тэгж харддаг байж магадгүй л гэж нэ асууж байгаа шүү. Хүмүүс ингээд энэ их тийм ууртай залуу байж магадгүй те. Уур ер нь хэрэг. Одоо чи надтай ингээд харьцаа суучаад би чамд ууртай амьд санагч байна. Ань гайгүй юм байна. Гайгүй. Тэг. Ер нь л яг зүгээр ингээд лайв ч юм уу те ер нь яг байгаа байдлаас чи харахад бас нэг тиймэрхүү зүйл байдаг болов уу ажиглагддаг зүйл. Ер нь бол уур гэхээсээ илүү бухимдал одоо Монголд сүүл 4 сар ирснээс хойш айгүй их байна. Яг юунаас бухимдж ийн гэхээр зүгээр нэг жижиг сажиг өдөр тутмын юм надад амар хэцүү байна. Зүгээр гэртээ ингээд байж байгаа л за гарч нэг чипс авчи кино үзэх юм уу гарч яваа 2 цаг алгуулчих төгчрэл. Тэмүүч ингээл нөгөө те бөө ажил хийж байгаа нэг орой нэг ганц их нартайгаа кино үзчих гэсэн чинь төгчрэл дуусчин 30 бухимдаал тэр орой жингол юм болж байгаа. Яа шүү дээ. Тесла дотор төгжихээс л гоё юм. Яг нь тэр бол бас гоё. Би Теслад бол өдөржин төгжсөн зүгээр. Аваагаа. Юу нэ Тесла гэдэг машиныг гэдэг авчаад ирсэн юм байдаг шүү дээ. Америкт унжсэн юм байдаг шүү дээ. Анх Америкт ч бол байжсэн чинь Теслагийн машин гараад ирсэн байхгүй. Тэгээ дэлгүүрүүд одоо моол дотор ингээд машин тавигдсан би анх удаа л гэж харсан. Тэгсэн чинь Тесла гэдэг. Тэгээ ороо харсан чинь ёо тэр дэлгэцэн яагаад байгаа юм бэ. Тэгэл яг тухайн үед бол зүгээр нэг одоо хар ажилчин л хүүхэд байсан. Тэгэл мөрөөдөл тэгсээр байгаа л тэгэл 15 он анхны Теслага аваад тэгээд сая ус Монголд ирэхээс өмнө бас нэг Тесла аваад тэгэл тэрийг аваад ирсэн дээ. Хар ногоон биз тээ. Тий. Яг хар байсан нэг ногоон болгоцсон. Тесла нь одоо хэдэн төгрөг гэдэг юм бэ? Монгол мөнгөөр ер нь уг нь гайгүй штэ. Одоо манай анхны аваад байгаа энэ 205 талаас чинь зарим нь бол хамаагүй хямдах штэ. Тэгээ одоо эхэлж байгаа үнэ нь бол модель X чинь 75,000 хавцаас эхэлж байгаа доллар. 75,000 доллар. Тий. Модель S бол 63,000-аас эхэлж илүү та. Бас тийм амар л тэнгэр дурдсан үнэтэй бас биш. Өмнө нь бол байсан. Анх гарахтаа чинь 120,000, 130,000 гэдэг байсан. Айхтар л үнэтэй. Тэгээд нөгөө компани нь өөрөө нөгөө үйл ажиллагаа сайжраад үйлдвэрлэлт нь илүү сайн болоо тэгээд өртгөө багасаад ирсэн байна. Tesla ундаг хүнд Prius ундаг хүмүүс хүн биш үү? Юу нэ? Tesla ундаг хүнд Prius ундаг хүмүүс хүн биш үү? Зарим нь бол бас хүн биш л байна шүү дээ яг үнэндээ. Энэ гэхдээ сүүлийн үед ирснээс хойш Монголыг
мөнгө чинь нэлээ үзэн ядаж байгаа юм шиг байгаамаа. Би нэг тэгж анзаараад Монголын хүн амын харилцаа, хүн амын бие авч байгаа байдал, замын хөдөлгөөнд оролцож байгаа байдал гэх мэтчлэн зүйлүүд ер нь зүгээр нэг манай Европт бол те манай Америкт бол гэдэг нэг хэсэг хүмүүс байдаг шүү дээ. Мөнгө чинь тэгж хардаг баг. Би ч гэсэн тэгж харсан. Ер нь бол хит их Америкчдсан те гадаад байсаар байгаад яг энэ бол Монголд байгаа амьдрал хэцүүгийн хувьд хэцүү. Гэхдээ бид нар одоо ер нь Монгол улсын одоо иргэд учраас их орноо мэдээж хайрлаж явахгүй л болохгүй шүү дээ. Тэгэхээр ер нь чи Монгол улсыг үнэхээр үзэн ядаад байна уу? Эсвэл эснээс хойш зүгээр л энд нэг төр зүрийн бухимдлоо. Үзэн ядах хайрлах гэдэг одоо love hate relationship гэдэг нэг тийм тал болчиход байна л да. Би чамайг хайрлаж байжсэн үзэн ядаад байна гэдэг те. Нэг тийм дууч байдаг шүү дээ. Яг тиймэрхүү байдалтай байна яг үүндээ. 10 жил Америкт байлаа. Америкт байхдаа болохоор ингээд өстой Монгол руугаа Монголдоо л нүүж очих юмсан те. Монголдоо л Tesla-гаа унах юмсан. Монголдоо л гэл тэгж жагаад Монголдоо өрөө Tesla-гаа унсан чи яг үнэндээ Tesla унаа Prius унаа ямар ч ялгаа. Тэр нөгөө Tesla унж байгаа кафег авч чадахгүй шүү дээ. Гадаа гараа зам нь амар тэгснээ таг төгчөнгүүч чинь яг мэдээж Tesla дотор илүү гоё. Тэ агаар магаараа ингээд тааруулаад гоё л байгаа л та. Гэхдээ тэр нөгөө нэг амьдралын жижиг сажиг юмнаас нөгөө кафе авах амьдралыг одоо enjoy-дох тэр юмнууд нь Монголд бол ингээд бүр юм доош ороод ирж байгаа. Яагаад тэгэхээр бидний нөгөө жижиг сажиг өдөр тутмын амьдралын юмнуудыг амар хэцүү болгоо хийцэн байхгүй. Тэр бол цэвэр одоо зохицуулалт төр засгийн л буруу. Вирус тэрнэр бол амар шимжилтэй. Одоо энэ баригж байгаа барилгуудыг хаар, орж ирсэн машины тоог хаар. Эн чинь бол би бол Прус унж байгаа хүнийг үзэн ядаагүй. Яагаад энэ Прусыг ингэ зогсоо заагүй оруулаад байгаа юм бэ гэдгийг нь л шүмжлээд байгаа шүү дээ. Тэгээд энэ сэлбэг гэж одоо нөгөө эвтэрсэн, осолд орсон, бүр airbag байхгүй машинууд оруулж ирэх болооч л гэдэг байхгүй яг үнэхээр. Түүнээс бол Прус унж байгаа хүн үзэн ядаагүй шүү дээ. Тэгэхээр үнэхээр яг боломжондоо таараад авч байгаа машин Прус байх юм бол авч болно. Гэтэл жолооны курсыг яаж одоо төгсөж дүүргэж үнэлгээ олж авах уу те тэгчээ зам дээр гараа яаж барих уу за тэгээд тэр адгийн наацхан жолооны курс суух чинь нэг ингэж нэг хоёр игнээс ингэж уулзгаад нэг нэгээрээ ингэж ордог гэх юм зааж өгдөг л байлгүй дээ тэгэхээр тиймэрхүү байдлаар бас хүмүүс хандаад энэ одоо нийгэмд л оролцоод байна шүү дээ те замын хөдөлгөөнд оролцохдоо ч гэсэн тийм нийгмийн бус үйлдэлтэй байгаад их юм бол тэр үнийг бол би үзье. Монгол улсын одоо Монгол улсын шиг яг дэлхийн нийтээр одоо коронавирус гараад те ингээл хил хаагдчихсан ингээл бүхэл юм зогссон байна ерөнхийдөө. Тэгэхээр за бүх зүйл ингээд намжээ. Монголд амьдрах уу, Америкт амьдрах уу, эсвэл арай өөр оронд амьдрах уу? Надад бол аюулгүй нээлттэй сонголттой. Ягаад тэгэхээр би одоо Аз завшаанаар бас өөрийнхөө хөдөлмөр одоо маш их одоо ажилласныхаа те сурсныхаа маш их бас алдсныхаа үр дүнд бол дэлхийн хаач амьдрахад болол боломжтой нээлттэй тийм ажил мэргэжил хийж байгаа учраас яг үүндээ бол би зөвхөн өөрийгөө Монголд байна гэж хэлэхгүй. Гэхдээ Монголдоо юм хийн. Би одоо компани байгуулад эн чинь 4-5 компанитай болцоо одоо 30 хэдэн хүн салинжуулаад бас эн чинь татвараа төлөөд нийгмийнхээ одоо хийх ёстой зүйлийг хийгээ явж байна. Монгол бол миний бодлоор хувийн хвшлийн нуруунд дээр явдаг. Би тэр хувийн хвшлийн нэг байна. Тэгэхээр би Монголдо өгөх ёстойгоо өгч хийх ёстойгоо хийж чинь. Тэгээ би өөрөө миний бие хаана байх нь бол надад нэг падлыг өгч өгдөг. Дэлхийн иргэл байна. Америкч байна уу, Сингапурт ч байна, хаач байна уу, Монголдо ч амьдарч болно те. Эсвэл ирчиж яваад иж болно шүү дээ. Гэр бүл нь бас яг энд нь дуртай байдаг. Дуртай. Манай гэр бүлийнхэн бид хоёр бол яг ингээд бүх ингээд сонирхол тэр бол ингээд нэг ингээд цэг дээр оршдог болохоор аягүй гоё байдаг шүү дээ. Их тийм одоо гэр бүлсэг залуу шинэ санагдсан. Чинь тийм одоо гэр амтай. Тийм гэр амтай хүүхдүүдийнхээ тэ ингээл хүүхдүүдтэй тийм ер нь тэгээ сошиал медиа дээр ингээл харагддаг шүү дээ. Маш гоё гэр бүл харагддаг те. Ямар хөөрхөн юм бэ гэмээр. Цаана бид нар яг юу болдог бас заримдаа мэдэхгүй те. Одоо жишээлбэл Батмүх гэдэг хүн чинь дуртай. Үгүй. Тэр хүн ингээл айгүй гоё ажиглалаа гэр бүлээ зогслооч шүү дээ. Facebook дээр. Тэгтэл яагаад тэр хүн надад ерөөсөө үнэхээр real санагддаг юм болоо. Тэ үнэн санагддаг юм болоо гэж чинь бодох уу. Хүн чинь нэг юм байглаас өгөгдсөн одоо нэг юм gut одоо англиар бол gut feeling гэдэг. Монголоор болохоор нөгөө юу юм бэ? Чи нэг юм ингээл нэг айн худлаадаа гэл мэддэн штэ. Эсвэл нэг юм хийх гэжсэн цаанаасаа нэг юм болохгүй гэл одоо цаад мэдрэхүү ч гэдэг юм. Тим юм хүн байглаасаа байдаг гинэ. Тэгээ тэр нь бол ихэнхдээ бол зөв тааж идэг. Тэгээ ингээд ерөнхийдөө ингээ юмыг ажиглаад ингээ тэр бичиж байгаа барьж байгаа байдал хэмжлэн те. Би нэг тэр үнийг нэг фолловдоод нэг хэд даг. Фолловдоод гэснээс би өөрийн мэдгүй лайк дарсан л чи тэр үеийн ямар ч үстэй би ойлгоогүй. Тийм үү? Тийм нэг пэйжн дээр ингээ өөрийн мэдгүй ингээ лайк тэрчлэр тэр нэг лайк даруулдаг юм уу байд юм шиг байна. Бас ингээ зарим нэг улс төрчдийн пэйжн дээр дарсан байт юм.
Гайхаад байдیں۔ Энийг бол одоо нэг юм байж байгаад өөрчлөгддөг юм уу яа тийм бүүм. Тэгээд 1-2 удаа орж үзчихсэн. Тэгээд энэ бол яг нэг утгаараа нөгөө social media fake гэдэг юм шиг байна л гэж ойлгосон. Гэтэ мэдэхгүй шүү дээ. Цаад амьдрал мэдэхгүй гэдэг мэдэхгүй. Гэхдээ ер нь хүн хувийн амьдралаа хитрхи их тэр social дээр бол дэлгээд юм билгэж боддог. Чи миний Facebook-ийг ухаад харсан уу? Манай гэр бүлийн зураг мөр бол байхгүй тийм. Instagram дээр л би хай story хийдэг зүгээр л тийм. Эхнэр одоо гэр бүл үр хүүхдийн одоо амьдрал завж кайфтай ад жаргал нь хэдэн хувьтай байна? 100%. 100%. Тэгэл ер нь эр хүний хамгийн гоё том зорилго нь бас байж байгаа юм гэж тийм. За тэгээд өнөөдөр маань нэвтрүүлэг маань ингээд ер нь ингээд бас телевиз тариалагдахгүйгээр гарч байгаа учраас их чөлөөтэй. Тэгээд одоо Созрон гэдэг энэ Michelle Expo-гийн Walkness дотор байдаг энэ рестораны сушигээр би дайлмаар байна. Гарын сушигээр. Тэгээд Монголын ер нь суши бас их иддэггүй гэсэн. Тэ? Тэгээд одоо манай Zebra International юм Carlsberg гэдэг энэ биер ер нь алкогол бас нэг ууж байгаа ресторан дээр харагдах шүү дээ. Байна. ПВ ч юм бол баг өдөр болгон луудсан шүү. Тэглээгээд хүн алкоголыг болчихгүй. Зөв зохистой хэрэглэх хэрэгтэй. Тэгээ байнга одоо бас тасарч унтлаа суухгүй. Тулгачээ тий. За баярлалаа. Хүндлээд хийж өгч байгаа. Сушинээс амсах уу? Сушинээс яах вэ? Зүгээр. Ер нь би ч өөрөө нөгөө суши хийдэг байсан хүн чинь ингээд тийм үү. Жохон бас нэлээд шаардлага өндөртэй иддэг болохоор. Гэтэ яг энэ ресторан бол гоё ресторан. Бас нэг муухай суши гэж байгаа юм биш тий. Зөвл өөрийн хувьд. Зүгээр миний хувьд л тий. За тэгээд хоёулаа нэг тулгаад тэгээ ярилцлага үргэлжлүүл. Энд бас манай залуучууд их гоё сэтгэлтэй ажиллаж байгаа. Энэ бас нэг Honest гэдэг ийм гоё шинэ студиудтэй шинж байх үедээ бас одоо энэ залуучуудтай студид би хамтран ажиллаж байгаа. Ерөнхий ивент тэтгэгч Signore Yubi. Ивент тэтгэгч Axe Family Club. Энэ гоё пип шүү дээ. Харин их зөөлхөн байгааз. Тэгээд ер нь бол ингээд зөв зохистой хэрэглээг би ягаад одоо нэвтрүүлгээрээ одоо биер буюу пив оруулдаг гэхээр залуучууд энийг бүр нэг зарим үед ингээд сошиал медиа ч юм уу эсвэл ингээд зурагтаа гаргахад жигшээд байдаг. Ер нь бол жигсэж байгаад нэг хэрэглэхээрээ ингээд нөгөө нэг тасартлаа ч юм уу тийм хэтрүүлж хэрэглээд байдаг. Ер нь бол маш бага хэмжээгээр ч юм уу тийм гэр бүлтэйгээр ч юм уу ингээд зөв зохистой хэрэглээ гэдэг бол заавал байх хэрэгтэй гэж би хувьдаа боддог ч гэсэн ингэж оруулах. Ер нь альва зүйл дээр л тийм шүү дээ. Бүх юмыг л хэтрүүлэлээр хэцүү шүү дээ. Хитрхи ичхэрэдэд байвал таргалцсан. Би одоо таргалцсан байна гэж. Энэ нь одоо энэ таргалалт гэдэг угаасаа л нэг 20 би одоо 27 байхгүй. Ер нь бол яг ингээд гэр бүлтэй бас болоод тэгэхээр хүсүүсэг бол бас явдаг юм байна. Тэрийг ингээд яг ангууч энэ төр шиг ингээд барьж чадна гэдэг чинь бас тэгээд тэр бас бидний буруу ш. Тэрийг одоо нөгөө шинжлэх ухаанаар тайлбарласан байна. Яг тэгэхээр хүн ингээд аз жаргалын гормоныг илүү ялгараад хараа аппетит амар өндөр болчихдог гэж байна. Тэгээд ийм зайрмаг, чихэр, мэхэр ийм одоо ийм чипс, мипс те тэгэл бургер, KFC, амар идмэр санагдаад гэж. Тэгээд ингээд би одоо ингээд эхнэрээсээ хол би одоо манай эхнэр ингээд Америкт хүүхдүүдтэй байж хахад би Монголд бизнесээр ирдэг байхгүй. Тэгээд 100 бол ирдэг. Нэг сар байдаг. Тэгэхээр тэр сарын хугацаанд бол би зарим иддэггүй шүү. Миний аппетит байхгүй болчихсон. Айгүйсэн. Тэгсэн чинь сүүлд нэг юм уншсан чинь үнэхээр яг л тийм юм байл. Тэгэхээр нөгөө гэр бүлтэй болцсон хүмүүс таргалаад нөгөө эхнэрийн жирэмслэгээр нөхөр нь дагаад жирэмслсэн шүү болдог гэдэг ч юм бол угаасаа цаанаасаа л бүр нэг тийм байгалийн юм байлээ. Тэгэхээр тэр бол гэтээ яг бас контролдоо те. Хит бүр явж бас нэмжихгүй те. Хит явчихлахгүй. Мөнхчүүд сая ярьж нэг 30 гаруй ажилчин те ажиллаж салинжууч гэж байна. Одоо яг анхны яг бизнесийн гараа нь би яг бас нэлээд дээр үедээ мөнхчингийн нэг бичлэгийн блүү пост байлууд авч ирсэн нэг яг өөрхөн хүссэн машиныг авлаа гэж спорт машин байсан. Дуу мөгөөс сонсгоо. Тэгээд бас яг өөрхөн хүссэн зүйлдээ хүрч байгаа нь бас таалагдчихсан тэгээд. Тэгээд анхны бизнесийн гараа нь юу байсан те. Тэгээд одоо мэдээж Forex гэдгийг хүн болгон одоо мөнхчөнгөр бас төсөөлдөг баг те. Монголчууд бас айхтар Forex нэг тийм бүгд гэх нь хаашаа тийм цөөхөн бас хүмүүс байдаг. Тэгэхээр Forex бол мэдээж мөнгөөр мөнгө хийдэг гэж би ойлгодог учраас тэрийг босгохын тулд ямар одоо бизнесээр мөнгөө босгож энэ бизнесүүд одоо яг ямар бизнес хийж байгаа. Тэр бол яг үнэ. Одоо би ингээд залуус байн хэлдэг байхгүй. Та нар $100 ихлээр Forex-ын сайтан болчихгүй. Яг тэгэхээр альва юмыг эхлэх чинь заавал мөнгө хэрэгтэй байдаг. Яг одоо та нарт эрсдэлд оруулж чадах мөнгө байхгүй бол бити Forex гэдэг байхгүй. Би одоо Emotive Wealth Academy гэдээ бас Forex-ын сургалт заадаг. Яг тэгэхээр хамгийн анх тэрийг эхлүүлэх болсон шалтгаан нь Forex-ын залнууд амар их гарч ирсэн баг. Тэгээ залуучууд болохоор Forex-ийн нэг ийм мөрөөдө тоглоом шиг ингээд гял ороод юм авчтсан юм шиг бодоод амар бурууслагаар маш их хүн алдсан. Тэгээ би болохоор яг ингээд бүр багаас нь эхлээд заадаг. Тэгэж хэлэхдээ би юу хамгийн их заадаг вэ гэхээр мөнгөний менежмент те хүн
эрсдэлд оруулж чадах мөнгө байж ич тэрүүгээрээ одоо алдаж чадах мөнгөө л хүн эрсдэлд оруулна forex руу тийм ээ. Тэгэхээр одоо би энэ далмыг бас ашиглаад хүмүүс захимаар бити байраа барьцаанд тавьж forex-ийг гэж гуйж байна. Бити машина барьцаанд тавьж forex-ийг гэж гуйж байна тийм ээ. Би амархан мөнгө хийгээд юм шиг харагдчихвэл та нар чадахгүй. Тэр чинь нөгөө хүн одоо амархан хийж байгаа юм а сурахад амаргүй байсан гэж үг өгдөө шүү дээ. Тэгэхээр миний хувьд бол яг тийм. Тэгээ хамгийн анх бол Америкт очиод одоо бүр хийсэн ажлаас л ярих баг. Бизнесгээ ярих юм бол Америкт анх хийсэн ажил юу байсан гэхээр очиод ресторан зөөгч боллоо. Зөөгч болсон чинь намайг шууд жорлон цэвэрлэгээл эхэлж байна. Тэгэхээр нөгөө 17 та амир тэнгэр ээгуудаа те. Тэнгэрлэг Монголыг муу Нойл цэвэрлүүлээ гэдэг. Тэгэл тухайн үед шүлэг бол цэвэрлж ирсэн. Яг тэгж нойл цэвэрлэхдээ би бодсон байхгүй. Fuck би нэр энэ ажлыг насан туршдаа хийхгүй юм шүү. Тэ би одоо хөдөлмөрлөж сурч боловсрч одоо би толгоогоо ажилуулж энэ дахиад ашиглахгүй бол би энэ ажлыг насаараа хийх юм байна шүү. Ягаад тэгэхээр яг ингээ харсан чинь тэнд 50 иттэй нэг зөөгч ихч маргааш нь бас яг миний одоо ингээ ээлжлэл цэвэрлж байгаа байхгүй. Тэгэл би яа за ястаа ингэж л амьдарч болохгүй шүү л гэж бодоол. Тэгээд тэр юунаас эхлээд маш их хичээсэн. Тэгэл ерөөсөө амар амбицтай болж эхлээл эзнээсээ байн асуугаал 2 сар зөөгч хийгээл би суши шеф болмоор байна. Яагаад гэвэл би суши шеф өндөр цалин авдаг юм мэдсэн. Айгу өндөр тийм. Тухайн үед чинь 9 10 онд суши шеф сарын нэг 4000 дундчаар. Тэгээд дээрээс нь тип аав тий. Тэгээд тип нь бараг өдрийн чинь $100 болоо авчих. Тэгэхээр чи амар авдаг гэсэн. Тэгээд зөөгч ч юм болохоор юу $8. Тэгээд нэг жоохон тип авал. Тэгэл суши шеф болоод суши шефээс рестораны менежмент болоод ингэж явж байгаа л тэгэл бас л нөгөө сушийн за би насаараа суши хийхгүй байна л гэж бодож эхэлж байгаа юм. Тэгээ нэг жоохон толгой ажиллаад бизнес хийгээл. Тэгээ нэг Монгол руу нэг жижиг сажиг юмнууд оруулдаг Costco-гийн бүтээгдэхүүн энэ гээл. Утас тий одоо утас руу орно. Тэгээд Costco жижиг шат нөгөө Америк бүтээгдэхүүн те Америк хатаасан жимс гэж байдаг шүү дээ. Тэр юм оруулж иж үзэж байгаа. Тэгээд тэрэн дээр болохоор би өөрөө мөнгө зараад ингээд амар эрсдэл аваадсан баг. Би өөрийнхөө нэг жоохон зулуусан мөнгөөр юм аваад нөгөөдгөө зарагдахгүй мэдхгүй. Тэгээ би бодож эхэлсэн баг. Би хүнээс мөнгийг нь авч захиалга авдаг болвол юу хамгийн эрэлттэй байна гэд. Тэгээ харсан чи iPhone гэсэн баг. Ягаад тэгэхээр нэгдүгээрт iPhone Монголд амар үнэтэй зарагддаг. Хоёрдугаарт бас одоо тийм олон тоогоор бас байдаггүй. Гуравдугаарт Америкас гингүүт ориг гэдэг сэтгэлгээ байсан учраас тэр гурыг ашиглаад ерөөсөө бас жоохон толгойгоо ашиглаад мөнгөчин байлам гэж гарч ирээл. Тэгэл хүмүүсээс 100% мөнгийг нь авна. Тэгээд шууд захиалгаар нь буцыг нь явуулна. Тэгээд нэгч одоо хүртэл би нэг хэдэн мянган iPhone зархад нэгч одоо гомдолтой үйлчлэгчүүд үлдээгүй. Тэгээд одоо тэр үед Монголд одоо зарагддаг байсан үн бол те өндөр байсан. Тэндээс бага хамаагүй бага. Одоо Монгол $650 iPhone-ыг Монгол $1000 зардаг байсан байхгүй. 1100 болдог лээ шүү. Би болохоор $800. Эхлээд 800 байсан. Дараа нь өсөлтөгч нар гарч ирээ тэгээд за 750 болоод тэр чинь ингээд татвар матвар юмнуудаа нэмээд ингээхлээр чинь айгу баг надад ашиггүй болж таарч сүлрүүгээ. Тэгээд ч нэг 4 жил явуулаад зогсоосон. Тэрний дараа бол тэгэл сургуулаа дуусгаад тэгээд Forex одоо арилжаараа бол одоо шууд шулуудаад орсон да. Би өөр юм дээр одоо анхаарал хандуулахгүй зөвхөн энийг л барьж байгаа гэл. Forex гэхээр одоо маш олон хүмүүс сургалт авъя гээл тэгээд өгдөө шүү дээ. Хаагуур одоо хэдэн доллараар сургалт явуулдгийг. Тэгээд энэ сургалт нь ер нь зөвлөгч ментор хийд юм уу те эсвэл зүгээр л видеог нь үзээд илүү цаашаа өөрийгөө хөгжүүлж явах сургалт үйдэг юм уу? Тийм манай сургалт ийм байдیں۔ Эхлээд миний бэлдээ тавьчихсан хичээлийг үзтээ. Тэр нь болохоор бүр анхнаас нь Forex гэж юу вэ гэд эхлээд тэр чинь 40 хэдэн цагийн хичээл. Бараг хүн өөрөө ингээд өдөрт 2 цагаар үзэх юм бол 3-7 хоног шахав болохоор хагас амцанд амраад. За тэгчээд дараа нь бүтэн 1 сарын турш би өдөр болгон лайв хийдэг. Орой яг ингээд зах зээлийн цагаар 2 цаг өдөр болгон лайв хийдэг. Тэгэхэд яг нөгөө сурсан юм баттгаад би жинхэнэ зах зээл дээр шууд арилжаа хийж үзүүлээд ингэдийн тэгдийн ингээд миний бүх юм нээлттэй хийж байгаа ашиг алдж байгаа алдагдал бүх юм нээлттэй тэд нар бас манай сурагчид бас дагаад арилжаа хийгээд явах боломжтой. Тэгээд нөгөө арилжааныхаа яг эрсдэл мэрсдлээ бол маш сайн барайл. Уг нь бол яг ингээд миний дүрм журмыг дагаа явахад бол сармагчинч баг арилжаа хийчихэр гэж би итгэлтэй хэлж чаддаг байхгүй. Даач нөгөө мөнгө ингээ харагдаад ихлээр хүний нөгөө муу талууднаас чинь шунал, айдас, за тэгээд нөгөө яарах гэдэг юмуд гарч ирээд. Тэгээд зарим хүмүүс нэг арилжаан дээр мөнгөө 50 гутаа алдчихад хэвээ энэ ч худлаа юм байна гэсэн үг. Тэгэхээр бүхэл юм айгу тийм. Тэр чинь айгу учир начиртай л зүйл үү. Тий, олон зүйл байдаг юм шүү. Ер нь одоо тэр хэдэн цагийн 40 цагийн хичээл хэдэн төгрөгөө вэ? $300. $900,000 төгрөгтэй. $900,000. За тэгээд тэр хичээлийг авлаа. Тэгээд ер нь бол бас би ингээ жоох ингээ судалгаа хийсэн чинь энэ трейдер те одоо ер нь хамгийн жижиг тоглогч гэж явдаг юм ба шүү дээ. Мастер трейдер гэдэг нь яа гэдэг юм?
Одоо чиний Instagram нэр чинь тийм Яг тэр бол зүгээр. өөрөө өгсөн. Би тийм нэр өөрөө ч байх те. Манай сурагч намайг шифу мастер л гэдэг. Тэгээд за мастер трейдер гэж. Ер нь одоо энэ бас ингээл яг трейдерүүд ингээд алдах магадлал ихтэй байдаг те гэдэг юм байлаа. Тэгэхэд мөнгө чинь яаж одоо яг энэ амжилттай энэ фроксыг хэрэгжүүлсэн гэдэг надад аягүй сонирн байгаа. Одоо энэ бас ерөнхийдөө маш олон судалгаа те энэ покер биш те энэ чинь судалгаа те одоо маш олон мэдлэгийг цуглуулж энэ фроксыг хийдэг баг. Тэгэхээр яг чиний энэ амжилтанд хүрээд байгаа зүйл нь яг юунд байна? 3 юм байна. Нэгдүгээрт мөнгөний менежмент, хоёрдугаарт эрсдлийн менежмент, гуравдугаарт эрсдлийн менежмент. Тэгэхээр эрсдлийн менежмент гэдэг нь хамаагүй том чухал болж байгаа. Мөнгөний менежмент дээр юу хийдэм бэ гэхээр одоо түрүүний хэлсэнтэй хүн хизээч алдаж чадахгүй мөнгө эрсдэлд оруулж болохгүй. Байр, машин тий амьдралын чухал зүйлүүдийг тий. Тэгэхээр тэр нэг алдаж чадах мөнгөөрөө хүн арилжаа хийхээр хүний сэтгэл зүй гэдэг шал өргөдөг. Өөртөө ихтгэлтэй байна, арилжаанаас айхгүй байна, ашигтай явж байгаа арилжаагаа одоо өшөөсөө ашиг руу явуулж чадна гэх юм те. Тэгээд мөнгөний менежментээр бас нэг удаагийн арилжаанд хэдийн хэмжээний мөнгө оруулах уу гэдэг бас орж ирнэ. Жишээ нь бид нар бол миний дүрэн бол нэг удаагийн арилжааны эрсдэл гэж байгаа. Би одоо нэг ингэ арилжаанд орлоо шүү дээ. Тэгээд би энэ буруудаад би алдагдaltaй гарлаа гэхэд би нийт дансныхаа 1% л алдна гэж байгаа байхгүй. 1%. Маш тооцоолтой байна шүү дээ. Хүмүүс болохоор 10%, 20%, 100% хийж чаддаг байхгүй. Тэгээ ер нь тэр амжилттай покер тоглож байгаа хүмүүс чинь тийм шүү дээ. Бүгд энэ дотроо статистикийг бодож байгаа, тоог нь бодож байгаа, магадлалыг нь бодож сууж байгаа байхгүй. За тэнд 3 тамга гарцсан байна. За би тамгатай байна гэдэг чинь тамгатай хүн байхгүй тий магадлал 0 болчлоо. За тэгвэл ноён гэл ингээл яг л тэрнтэй ялгаагүй бүх юм тооцоо судлаад байгаа байхгүй. Манай залуучууд ингээд алдчихж байгаа хүн маш их байна. Тэрэнд бол би харамсдаг. Миний сургалтыг аваад намайг дагаж явж ийсэн алдсан хүн байна. Чамд буруу гэх үү? Үгүй шүү дээ. Өглөө яах вэ? Би бас буруутай санагддаг. Ягаад гэхээр би анх тэр чинь ингээд хөтлөө оролцсон юм. Нэг залуу гэж байна. Амар инээтэй. Ингээд над руу залгаж байгаа. Стаана. Ингээд явлаа. Хараагаад гайхаад. За яач юу болчих вэ гэсэн чинь. Би Прүсээ 5-7 боллоо. 5-7 2-4 байр боллоо. Гэхдээ буцаага бүгдийг алдлаа юм уустаа. Юу гэсэн. Би за чи тэгээд Прүсээ 5-7 болгосон. Аха. За 5-7 2-4 байр болгосон. Аха. Тэгээ алдсан юм уу? Хохин гэж байгаа байхгүй юу? Өөр ямар ч арга байхгүй гэж чинь. Хүний өөрийн л буруу байсан. Тэгэж тооцоолдгүй л байж тий. Анх бол ингээд сайхан явцсан. Тэгээд нөгөө мөнгө нөгөө хүний муу талыг гаргаад ирчих. Нөгөө дээрлийг нь гаргаж ирээд нөгөө чи шунаад аста бүтэн яваад ирсэн ч тийм. Тэгэл ингээд тэгэл бүх юмаа тавиал алдчих. Тэгэхээр маш одоо эмзэг байх хэрэгтэй. Ялангуяа мөнгөн дээр. Хэдэн шав авсан. Яг одоогоор 3600 гарах гэсэн. 3600-аас хэдэн амжилттай явж байгаа вэ? За яг 50%. Яг энэ зах зээл рүү орж байгаа хүмүүс угаасаа өөрөө эрсдэлтэй шүү дээ. Тий, энэ зах зээл рүү орж байгаа хүмүүс 90% нь алдсан шүү дээ. Ер нь шинээр ресторан нэрч гэсэндээ дампуурл магадлал 90% байдаг. Тэгэхээр бүх зүйл эрсдэлтэй. Гол нь тэр эрсдлийг хүн өөрөө яаж зохицуулах юм бэ гэдгийг л амар чухал. Долларын саятан болсон уу? Болсон. Долларын саятан болсон. Хэдэн настай долларын саятан болов? За 26 тайсан юм. 25 дөнгөж өнгөрч ирсэн. 26 арай хүрээгүй байсан. Тэгэхээр зөвхөн форумч юм. Тэгэхээр хүмүүс ингэж андуураад байдэ. Сургалтыгээ саятан болчлаа. Үгүй ээ, сургалтаас ч өмнө саятан болсон байсан юм аа уучлаарай. Сургалт хэзээ эхэлсэн? Сургалт чи 2019 онд эхэлсэн. 19 оны 100. Би яагаад сургалт эхлүүлсэн гэхээр өмнө нь нэг юм нөгөө одоо би шууд нэрийг хэлнэ. Яагаад тэр айхгүй хүн залилсан учраас. Нико гэж залуу. Нэг нүрэн дээр шивсэн нэг залууш Нико. Тийм. Тэр чинь нөгөө төөгөө мөөгөөтэй чи хамтраал. Нөгөө төөгөө чи Никог дагаа явж ирсэн шүү дээ. Forex гэх ба. Тэгж явж ирсэн. Тэр Нико гэдэг гар бол өөрөө одоо юу ч мэдэхгүй. Forex юу ч мэдэхгүй заяа. Зүгээр нэг хүүхэд нэг гадаад нөхрийн сигнал авч байгаа. Одоо нэг сигнал гэдэг нь ингээд одоо энэ арилжаанд оргаа гэх юм хэлдэг. Тэрийг авангуудаа арилжсан байна. Нэг жоохон мөнгө хийсэн. Тэнгүүтээ баахан хүмүүсээс нөгөө тэр хийсэн ашиг харуулгуудаа баахан хүмүүсээс мөнгө аваад тэгээ цухтаад болсон. Тийм бүр мэдэн явж ирсэн. Тэгээ ингээд Forex одоо арилжаа энэ санхүүгийн миний одоо мэрэгжил миний хийдэг хайртай юм ингээд доош нь ингээд монголчуудын хувьд бол гайсан. Тэгээ хүн заллаа. За дараа нь бас Монгол трейдер гэдэг газар гарч ирсэн. Тэр бас ер нь бол юм мэдэхгүй хүүхэд байсан. Яг үнэхээр туршлага байхгүй. Тэгээ гарч ирэл хүү хаа болол хүмүүсээс амар мөнгө авал сарын 50% мөн амлал. Сарын 50%. Тэрийг өгч байгаа хүмүүсээс тэнэг байгаа байхгүй. Жохон тий бодох хэрэгтэй шүү. Тэгээд дахиад одоо ингээд бас дампуураад алгуулсан. Тэгэхэд би бодож эхэлсэн. За энийг нөгөө зөв зааж өгөхгүй энэ чинь болохгүй юм биш үү бурхан минь. Эдгээр ингэж саваад араас нь дахиж нэг нөхөр гарч иж саваад ингээд дуусах юм байна. Тэгээ тийм ч учраас би ерөөсөө шууд Forex ингэж барьж авсан байхгүй. Яагаад тэгэхээр бас
тэрж барьж авах гэдэг чинь надад бас амар том эрсдэл гарч ирж шин. Одоо нэгсэндээ ингээд Forex мөнгөчин гэдэг болчлоо. Тэгэхэд би одоо дампуурах юм бол те эн чинь бол маш том хариуцлага, маш том одоо юм байгаа учраас бас нэг бодлын өөртөө читгэлтэй л байсан л та өөрийнхөө одоо туршлага, дадлага хийж чадах чадвар гэдэг ч юм. Тэр бол ингээд үргэлжлэл явна үстэй. Энэ бол зогсохгүй үстэй те. Одоо хэдэн компанитай байна? Ямар юм төрлийн? За заримыг нь жоохон нууц залгач. За ер нь миний одоо харж байгаа одоо vision буюу одоо ирээдүйг харж байгаа зүйл бол MFT гэдэг том групп бол бий болно л гэж боддог. MFT те Мөнхч Отгонбаатар. Би яагаад MFT интернэшнл хэлсэн хэрэг ингээд Америкт ингээд гадаад энэ харангууд хүмүүснийхгүй юм legacy буюу түүх үлдээсэн байдаг. Dix Sporting-гүүд Dick гэдэг хүн тэр анх бий болгосон. Тэ айгуу гоё спортын том шүлжээ дэлгүүр. McDonald's тэ McDonald гэдэг хүн бий болгосон. Яагаад бас Монголд нэрээр MFT байж болдог, Мөнхч Отгонбаатар байж болдог юм бэ гэдэг. Тэг яг жоохон нэлээд том амбицтай учраас л ингээл тэрийгэ хөөгөөл тэр зорилгынхаа араас л яваалаа л та. Тэгээд одоогийн байдлаар нэг дөрвөн компанитай аль байсан юм. Одоо нэгдэж байгаа бас 2 компани байгаа. Долларын саятан болсны дараах мэдрэмж ямар байдаг вэ? Одоо ер нь бол хүн болгоны л хүсэл шүү дээ. Тийм биз дээ. Тэгээд тэрэнд хүрсний дараах за одоо юу гэдэг ингээд цацдаг хүн байна те. Ер нь би бас мөнгөндөө айгүй ариг гамтай. Ягаад тэгэхээр эхнэр бол тэгтээ сайн өрхөө. Гү штэ. Манай хүн ч мөр харин урамгүй. Юм ав гэдэггүй. Би бүр ингээд заримдаа ууралтай. Манай хүн шиг юм байна л та. Харин чи одоо нэг жоохон бид долларын саятан шиг гэсэн. Манай хүн шиг. Тэгээд манай эхнэр би тэгдэх зарим чи одоо надад ямар ч мотивац өгөхгүй. Би нэг чамд нэг ийм аваад өгч юмсан гэдэг илүү ажилламаар шүү дээ тэгэхээр. Үгүй ээ яах яриа чи наадгаа хөрөнгө оруулалт хий. 20 жилийн дараа чи өнөөдөр би цүнх аваад наадах чинь үнэлгээ нь унах хий хөрөнгө. Гэтэл чи 20 жилийн дараа үнэлгээ нь 20 дахин өсөх компани руу хөрөнгө оруулалт хийлтэй гэдэг байдлаар бол ханддаг. Тэгээ манай хүн чинь манай одоо бизнесийн сургуулиас төгссөн. Тэр ч бас их тусалсан. Тэгээ бид хоёр чинь нэг сургуулиа хоёр болсон байхгүй азар. Тэгээд би ч гэсэндээ нөгөө бизнесийн сургууль сурсан ганц юм бол ирээдүйн үр өгөөж, ирээдүйн мөнгөний үнцийг тэгээ одоо жишээ нь юм худалдаж авах тэрний үнэлгээ ирээдүйд яаж унах вэ гэдгийг маш сайн ойлгоцсон учраас мөнгөндөө нэг амар үргэлжлэн хандаад байдаг. Ихэнх нь бол ер нь хоригдлуулдаг хөрөнгө оруулалт хийж байдаг. Тэгээд машин дээрээ авахтаа би хизээч цоош машин авдаг ш. Бүр хизээч. Ягаад тэгэхээр би машин аваад гарч явал 30% үнэлгээ нь унах ш. Тийм. Тэгэхээр амар зүгэл ерөнхийдөө тэгэхээр нөгөө айгүй их эрсдэл дааж мөнгө хийж байгаа учраас тэрийг бас айгүй хайрладаг л та. Окей. За тэгвэл Forex-тэй ганц сүүлийн асуулт тэгээд өөрөөс дүрээрээ Forex гэдэг одоо бизнес гэж ярих уу? Тий, эн чинь бизнес шүү дээ. Яг тэгэхээр хүн өөрийнхөө одоо судалгаа, шинжилгээ, тарих, мэдлэг, чадвар бүх юмыг ашиглаад дээрээс нь мөнгө эрсдээд мөнгө олох гэж явж шүү дээ, тийм ээ. Хэдийгээр хүн хоорондын ийм одоо худалдаа наймаа хийгээгүй ч гэсэндээ тэр зах зээл рүү ороод нэгсэндээ нэг юмыг худалдаж аваад үнэтэй зарч байна. Чи хятадаас очиод бараа хямдхан худалдаж аваад үнэтэй зарахыг хүсдэг. Ялгаагүй би нэг одоо валют ч юм уу нэг үнэт цаас ч юм би хямдхан худалдаж аваад үнэтэй зарахыг хүсдэг. Ямар ч ялгаагүй бизнес гэж хүмүүс хандах хэрэгтэй. Хүмүүс нөгөө бизнес гэж хандахгүй болохоор бас алдаад байгаа. Энд одоо яг үзэж байгаа залуучууд нөгөө хөрөн одоо тий одоо ер нь өөрөөтэй тоглоом шиг л те бодит зүйлэр биш ингэж нөгөө мөнгө авдаг. Залуучууд үзэж байгаа. Тэгэхээр Forex гэдэг зүйлд үнэхээр залуучуудыг орг гэж хэлэх үү эсвэл бити ор гэж хэлэх үү? За сонирхоод үзэхэд бол буруутахгүй зүйл. Гэтэ наа ч нэг жоохон ашиг сонирхлын зөрчилтэй асуулт байна. Яг тэгэхээр би чи MFT World Academy гэдэг академитай. Би ихтэй академи нэг албаар л асууж. Академи нэг тийм амар сурчлаад бол байдаг. Зүгээр ерөнхийдөө нэг юм явж шүү. Сонирхсон хүмүүс орж үзээрэй. Тэртээ тэргүй нөгөө Монгол жижигхэн гэхүү эсвэл нөгөө бидний хүрээлэл ингээ оршин суугаа газар жижигхэн хүн ингээ юм амар хурдан тархацдаг. Одоо хүн болгон Forex гэдэг ингээд сонирхоод байдаг. Үнэхээр сонирхоод энэ $1000 хийгээд шууд ингээд мөрөөдөө тавиад алдах гээд байгаа юм бол $300 миний сургалтыг аваад $700 системтэй эрсдэл гаргаад үзээд алдаа л гэж би хэлдэг. Хүн 900,000 төгрөг сая төгрөгөөр яг үнэндээ бас тэгэл заримдаа бол шал хэрэггүй ингээл үрчдэг шүү дээ тий. Ер нь ямар ч ер нь сайн орлоготой хүн ч муу орлоготой хүн ч тэгэхээр бас яг үзээд алдахад гимгүү үнэхээр сонирхоод байгаа бол үнэхээр сонирхоод байгаа бол зүгээр юу гэдэг би өрөнд орчлоо эсвэл би ёстой нэрэ энэ амьдралаас одоо тий гармаар юм шиг нэг тийм буланд шахагдсан үе байдсан шүү дээ. Хүнд амар мөнгө хэрэгтэй болсон үед хизээч Forex руу. Ягаад тэгэхээр яг тэр сэтгэхүүгээрээ шууд алдна. Ягаад тэгэхээр хүн хитрхи хэмийг хүсгээр нөгөө логик за тэгээд нөгөө эрүүл бас бодох ухаан байх болчихсон. За окей ойлголаа. За дараагийн сэдв бол төөгөө байна. За би төөгөөг яриаг одс өөрөө хэллээ. Тэгээд
Төгөөд нэг 500 сая төгрөгийн юу тавиад бет те одоо бооцоо тавиад тэгээд мэтгэлцэн гэсэн. Тий. Өөрөө зогцсон шүү. Тий. Тэр мэтгэлцээ яагаад болоогүй. Тий. Айгу сүртэл байлаа шүү дээ. Бүхэн ингээл за энэ хоёр яг юу болох нь хоёр амбицтай нөхөр гэл хүн харж ирсэн. Баахан стори одагаа мөнгөчин for exit залуу ноён IZ IT-ийн чиглэлийн залуу энэ хоёр залуу миний талаар ер нь олон жил ярьж байгаа. Би хэзээ ч хариу өгч байгаагүй. Гэхдээ одоо хариу өгч байгаа юм болсон юм шиг. Би ямар нэгэн шигшин ерөөсөө шүтдэггүй. Харин чамд гэж хэлэхэд you're just a fucking entertainer. You're a dancer. That's all. Чи одоо солиоч. Тэгэхээр энэ бас яагаад болоогүй юм бэ энэ мэтгэлцээ. Тэгээд ер нь бас сүлжээчин гэдэг Монголын бас ер нь дийлэх хүмүүс сүлжээчин биш үү? Янз бүрийн одоо олон төрлийн сүлжээчин байна те. Одоо тэгэхээр энэ хүмүүс бас чи сүлд нэг пост оруулсан байсан. Сүлжээчин бол бүкс юу гэсэн шил. Би төгс биш гэхдээ сүлжээчин шиг бүкс. Бүкс яа тий. Тэрэн шиг яа зодаа сүлжээч. Тий. Одоо үнэхдээ хараа дийлэх хүмүүс сүлжээчин байгаа учраас алуулна. Би ч алуулна. Гэхдээ энэ бол бидний амьдрал нэг тийм сүлжээ нөлөөлөхгүй гэж би бодож байна. Тэгэхээр чиний үзэл бодлоо би сонсон. Amway гэдэг компани болон тэдний бүтээгдэхүүнүүдийг би маш сайн мэднэ. Яагаад тэгэхээр би 2010 онд Америкт сүши хийгээ явж байхдаа өөрөө тэрийг сонирхоод $500 төлөөд илсчихсэн байхгүй юу. Тэгээд тэдний бүтээгдэхүүн энтрийг нь мэднэ. Орж үзсэн. Тэгээд дараа нь би бизнесийн сургуульд ороод ингээд угаасаа пирамид схем сүлжээний бизнес юу гэд үзэж байгаа. Herbalife, Amway бас нэг өөр нэг юм уураг муураг зардаг Америкийн бас нэг тийм компани байгаа. Тэгээд Amway-г болвол одоо хуулиар зөвшөөрөгдсөн пирамид гэдээ хэлээд байгаа байхгүй. Ягаад тэгэхээр яг адилхан ингээд дээрээ нэг том хүн байдаг тийм. Ингээд доошоо эсвэлдэг. Энд зарсан хүний хувь дээшээ явдаг. Энэ ч угаасаа пирамид. Хуулиар зөвшөөрөгдсөн байх уу үгүй угаасаа пирамид байхгүй. Тэгээд сүлжээний хамгийн адгийн юм нь тэд нар бүр өөрсдөө юу гэж заадаг гэхээр нөгөө намлаад сургаж байгаа хүн нь найз нөхдөө дууд, гэр бүлийнхнийгээ дууд, анги хамт олноо дууд тэр хүмүүстэй л хамгийн түрүүнд зар гэж байгаа. Тэр хүмүүс чинь чиний элсэх ёстой, одоо чамд элсэх хамгийн найдвартай болон магадлал өндөртэй хүмүүс чинь гэж байгаа байхгүй. Тэгэхээр нэгсэндөө би өнөөдөр миний олж байгаа орлого те миний найз нөхөд гэр бүл хамаатан садан ойр дотны хүмүүсээс хамаарад би нэг шимэгчин амтан болох гэдэг байхгүй. Би тэрийг бол үнэхээр үзье. Одоо тэгээ би өөрөө нөгөө хинээс хамааралгүй нөгөө гадаадын зах зээлээс мөнгө олдог болоод ч тэрөө магадгүй бас миний эго орж ирээд байж магадгүй. Гэхдээ би тухайн үед 10 онд тэгж харчаал ямар байлаа юм заа. Тэгээд яг бас бүтээгдэхүүнүүд нь үнэхээр сайн байсан бол бас тэг хүн хийж болно. Гэтэл тэр бүтээгдэхүүнүүд нь амар нөгөө химийн найрлага үнэхээр амар. Манай монголчууд нэг энэний одоо ард байгаа энэ нөгөө нэг ingredients гэж найрлага гэдэг юмыг нь уншиж сурмаар байна. Альва юм. Хүнсний бүтээгдэхүүн ч гэсэндээ Е40, Т, гэд натрийн холоор бүгд амар юмнууд байдаг. Монголчууд бол онсоор хараад болоо шүү дээ. Тэгэхээр одоо тэр Amway чарт амар юмнууд байдаг хгүй. Бүр ингээд зарим орнуудад хуулиар хоригдсон FDA сүлэн зөвшөөрөг Америк одоо FDA гэдэг нөгөө Food Drug Administration гэж тэр бол маш том байгууллага. Тэр компани бүтээгдэхүүн хүлээн зөвшөөрөх. Одоо ингэж ярьлаа гэдэг янз бүрийн хариуцлага одоо үүрэх ч юм уу одоо чамд янз бүрийн зүйл үүний юм чинь шүүхтэд өгөлтөө. Угаасаа тэр чинь байгаа билээ юм байгаа юм чинь. Тэгээд нөгөө одоо тэр гар одоо тэгээ хамгийн гол нь амар балиарц юм юм. Өөрсдөө сурталчлахтаа юу гэж сурталчна гэж байгалийн органик хүнд хоргүй гэж заллин. Тэр бол заллин үнэхээр шууд заллин шүү. Тэгэхээр тэр нөгөө гар угаадаг савн маамгаар яагаад гар нь бүр ингээд хагарч магараад бүр амар хортлого болсон хүмүүс зөндөө байна. Би нөгөө инстаграмаар ингээд мэтгэлцээ барья гэж яхаа зөндөө хүмүүс над руу мессеж гар марныхаа зургийг явуулж ирсэн бүр зөндөө хүмүүс байна. Тэгээд $500 мянга жил $500 шүү. Тэрийгээ өгөөд ингээд одоо хүртэл ингээд зүгээр ингээд байж байгаа гэсэн хүмүүс зөндөө байна. Тэгэхээр би бол шууд мэтгэлцээ гэдэг нь яг энэ фактуудыг л ярилцъя гэж бодсон байхгүй. Чи яагаад ингэж сурчнаад байгаа? Би наач органик биш үү? Энд чинь ийм юм байна шүү дээ. Ийм юм байна шүү дээ. Яагаад ингэж байгаа? Гэт угаасаа би факт яриад гэл. Мань хөөрөд тэгдэж шүү дээ. Надаа сэтгэл зүй байхгүй би факт ярина гэх. Тэгэхээр факттай л мэтгэлцээ гэж бодсон. Тэгээд чи инээдтэй. Яагаад зүхтаацсан? Яагаад болоогүй? Гүнээ блоклол алга болчихсон шүү. Хөө бүрөө. Тий, яагаад гэсэн чинь тэр нэг voice явуулсан тэр үний юм уу? Тий шүү дээ. Одоо тий одоо энэ дээр нэг тоглолт хийх хэрэгтэй алдаж болохгүй маркетинг. Одоо хүмүүс одоо жинхэнэ Amway сонирхож байгаа нөр хардлын мас ингээд Amway сурчлаад одоо хүмүүс руугаа мессеж ич. Одоо наадуудлаа инфлюенс хийгээл мухаа өстэй. Зя. Саяны үүссэн нөхцөл байдал биднэрт сайнаар ирэх маш том боломж. Ер нь бол бидний талд байна ялалт.
нэг юм нь гэхдээ бид нар риск бодох хэрэгтэй. MOE Монголыг аль биесээр зах зээл нэгдэггүй байгаа учраас бид нар бас хит амар том дүүлгүүд хэрэггүй. Энэ хоёр угаасаа мэтгэлцэн гэж бодож байгаа. Тэгэхээр би таад юу гэж хэлэх гэж байна гэхээр багийнхантайгаа ярьж хагаад яг тэр өөрийнх нь бичсэн story-нууд руу reply хийгээд уучлаарай та буруугаар ойлгосон байна. Та мэдэхгүй байна гэх тиймэрхүү байдлаар reply хийж эхлэх юм бол сэтгэл зүйн дайралт бас нэлээд болох байх. Тэгэхээр тэр талаас нь та багийнхныгаа бас уриалаарай. Нөгөөх нь юу гэхээр эргэн тойрны чинь хүмүүс одоо MOE чинь сонирхож байгаа. Одоо хүмүүстэйгээ уулз. Хүн тийм байж болохгүй. Үнэхээр Төгөө бөхсөө. Шууд хэлээ. Тэгээд бодлоо яриад байгаа. Би санал нэгдчихээн байна. Гэхдээ яагаад тэгэхээр хүн биш тэ. Яг монголчуудын бидний баримтлаг зарчим байдаг шүү дээ. Ханилж яваад нөхрөө хатирч яваад морой одоо гөрөөдөж болохгүй тэ. Төгөө бол нэг тиймэрхүү л таадны хүн шиг надад санагддаг. Төгөөдөө би ярьцлага хийжсэн шүү. Гэхдээ яг хоёр хүн суучаад нэг хүн муулж байгаа гэж та нар харж байгаа. Гэхдээ хоёр хүний үзэл бодол яг ингэж нэг нийт таарчлаа. Гэхдээ ялчгүй тэр voice ч юм уу те зүгээр нэг ингийн шив те тэр мэтгэлцээ маш олон зүйл дээр залуучуудыг нэг тийм жоохон худлаа зүйлд ороод татдаг юм шиг надад санагддаг. Тэгээд хоосон. Адгийн наазах нь одоо за одоо ингээл хүм болчихлоо. Гэтэ би одоо ингээ нөгөө social media чинь худлаа гэдэг дээр л ингээ нөгөө байр суурь илэрхийлээд байгаа. Америкт очивол нэг амар BMW хүн мөрөөдлөөр амьдарч гэсэн нөгөөдх нь зүгээр турист юм биш. Тийм хүн худлаа авчлахгүй байхгүй. Үнэхээр худалдаад авсан машинда хүн суучаад гоё те. За би ингэж яасан шүү та нартай зааж өгнө гэвэл нэг өөр юм. Түүнээс би ингэж одоо болох гээд шүү ч юм уу хамтдаа ингэж хүрий гингүүтээ надад мөнгө өг энийг цаашаа зар гэдэг тийм байж болохгүй. Би зөвхөн нэг л зүйлийг бас бодож явдаг юм. Одоо ер нь зүгээр энэ Монголд хүнээс өөрийгөө хайдаг хүмүүс амар их болчих. Тий. Тэр шүү дээ. Тий одоо мөнхчин гэл тий эсвэл одоо ангууч гэл тий хүн болгоны чаддаг юм өөрх нь хийх потенциал өөр шүү дээ. Тэгэхээр хүн болгоны ингээд гэж лаг заасан юмд магадгүй хүүхэд болохоор дуртай байдаг ч юм уу ингээд хитрхи нэг хүмүүсээс хамааралтай баймаргүй байна л гэж. Ууг нь тэр ажлыг чинь эцэг эхчүүд маань хийж явах. Харин тийм ууг нь бол тийм. Манай ихэнх хамгийн инфлюенсер чи ээж аав биз дээ. Гэтэл манай ихэнх эцэг эхчүүд хүүхдээ ерөөхдөө тоохгүй ажил гэж явчихлаа л да. Тэгэл би одоо тэрийг ус нэг гадаадтууд амьдарч ижил ингэж ойлгож эргцүүлж харж байгаа байхгүй. Тэгээд ингээд гадаадынхан бол хүүхдтэйгээ амар ярилцдаг юм байна. За миний хүү өнөөдөр өдөр нь ямар байв? Хичээл нь ямар байв? Өнөөдөр юу болов? Нөгөө хүч ярина шүү дээ. Тийм болоо. Тэрнтэй муудалцлаа теглээ. Миний хүү тэрнтэй муудалцахдаа ямар хариу өгсөн гэл те. Нөгөөх нь теглээ гэхэд тэгэхээр зөв үйлдэл хийсэн бол сайшаадаг. Тэрийг нь урамшуул. Миний хүү өстой мундаг байна. Өнөөдөр дуртай хоолыг чи хэдүүлээ гарч авах уу? Идэх үү? Нөгөө хүний чинь бүр ингээд зөв юмд урамшуулаад байна шүү дээ. Тэгэнгүүтээ буруу юм хийсэн бол буруу шаадаггүй. Чи дараагийн удаа энийг нэг ингээд өөрчлөөд үзээрэй ч гэдэг юм уу те. Тийм тэгж тэгэхээр тэр хүүхч нөгөө өөртөө итгэх итгэл өөрийнхөө одоо дуртай ирээдүйд хүсэж байгаа бодож байгаа юм олох бол айгүй дөхөм ойрхон байд юм. Манайхан болохоор яа гэхээр чи тэгж чадна гэж юу гэдэг. Чи битээ өнгөрөөдөө эрдэмтэй юм дараа их мөрөнд дүлгөө. Чи дугаасуу. Аавынхаа өөдөөс цор зөргөх нүдэ. Ухаас ээжийнхээ өөдөөс нэг тийм Аз нэг тийм соёлч гэдэг юм уу эсвэл нэг тийм бол надад юу хаалттай. Би бол охинтойгоо амар нээлттэй. За миний охин яасан? Охин идтэй юм байна. Одоо 8 нас хүрч байна. 5 юм байна. 8-тай. Тэгэхээр гэхдээ бас ингээл нөгөө хүнээс өөрийгөө хайдаг чинь тэртээ бол гадаад ч гэсэн байдаг л та. Нөгөө нэг хүнийг ингээл амарлаг жүжигчин, дуучин эсвэл бизнесмен шүтэл. Би бол Elon Musk-ыг шүтдэг. Warren Buffett-ыг шүтдэг. Тэр хүмүүс шиг болох юмсан гэж хүсэж мөрөөддөг. Хэрэгтэй зүйлээ авна гэхээс бүх хийсэн зүйл нь тэр хэлсэн гэсэн үг биш үү? Тэ? Одоо ерөөсөл Elon Musk-ыг би бас үзье ядчих суудаа байна. Яагаад тэгэхээр би амар том арилжаан Tesla дээр орсон байж дөхөхгүй. Тэгсэн чинь Elon Musk Twitter дээр Tesla-гийн хувьцаа хэтэрхий өндөр байна гэж авдیں۔ Тийм одоо захирал хүн гэж бас байх уу гэл ингээл. Тэгэхээр тэр чинь ингээд авахын аваад хайхын хаяал явах хэрэгтэй байна. Эсвэл Мессемийн шин дээр бүр тэр нэг солонгос би өнөхөр анхудал харсан. Тэр солонгос ямар хүн мэдэхгүй. Тэр хүнийг өмөрөөд Монгол хүнийг тэгээд тэр яг солонгост нь ч юм уу ингээд өргөдлөхөн тэр өгнө гэдэг бол бас нэг яриа хэрэг сэтэрсэн нэг яриа эрүүлээ сэтгэхгүй байна даа л гэж би хараад байгаа. За тэгээд нэр чинь тэгээд яахчгүй шүү дээ. Тэгээ уг нь яахчгүй юм. Миний инээ түрээд байгаа юм ингээд нэг хүмүүс яг ингээд нэг логик сэтгэлгээгээр юмд ханддаггүй, нэг факттай юмд ханддаггүй. Одоо тэгээл нэг солонгосын одоо нэг тэ шүүх мүхээс миссис аймаа ингээд торгуул ял оноогоол. Ял торгуул оноосон ч төлөхгүй байх шүү дээ. Чинь төлөхгүй л яах юм. Тэр чинь хоёр орны хоорондын харилцаа сив суух юм тийм байхгүй. Инээдтэй юмд ингээд бүр ингээд
сенсацлаад энэ ихтэй амар л юм байлээ. Арми ч гэнэ. Одоо хүртэл над руу ингээл мессеж бичдэг шүү дээ. Fuck you. Амар бүдүүлэг тэр хүүхдүүд бүр. Чи бүр одоо тэр үе тэнгийнхнийхээ бол алдаг бах уу. Тэгээ энэ сошиал медиа чинь нөгөө бид нар бол жоохон байхдаа одоо ах махынхаа өөдөөс те ах нар хүмүүний өөдөөс нэг үг хэлгээс жоохон эмээдэг ч юм уу те нэг жоохон тийм байсан бол одоо энэ шинэ үеийнхэн бол энэ сошиал медиагаар болоод их гоё нээлттэй чөлөөтэй болж тэр нэг сайн тал муу тал нь юу гэхээр нөгөө нэг өөрийн биш хүнээ гаргаж ирж нөгөө сошиал медиагаар амар хараал өрөөл хийдэг амар зориг ордог те тэгэнгүүтээ тэрэндээ ингээд нөгөө самураад би ийм хүн юм болов гэд нөгөө хоёр өөр ертөнцид амьдраад тэр нь өөртөө ихтгэлт нь нөлөөлөөд би энэ шигэ байж чадахгүй байна амьдрал дээр сэтгэлээр унаад тэр бол жинхэнэ проблем болсон шүү дээ одоо дэлхийд дахин. За окей. Чипс иддэг үү? Амар идчихлээ. За чипс идэрээ хоёлоо тэгээд одоо тафлич чинь дуусах чинь да. Тий, ярилцлага маань тэгтээ дуусах болоогүй юм. Телевиз биш учраас тэгээд ярилцах зүйл зөндөө байна. Сайн уу? Нэвтрүүлэг үзэж байгаа баярлалаа. За би та нарт өнөөдөр нэг айгүй чухал зүйлийг хэлэх гэсэн. За өнөөдөр маань нэвтрүүлгээр орж байгаа хамгийн өнөөдөр реклам байхгүй мó? Байхгүй. За өнөөдөр бол байгаагаас би л байгаа юм байна. За хэрвээ та ямар нэгэн зүйлийг рекламдахыг хүсчихвэл энэ бол таны орон зай. Амжилт хүсье. За тэгээд одоо би яг өмнө ингээ өөрөө бас би маш их муулуулдаг хүн байхгүй юу? Доромжлуулдаг тийм. Би ч муулсан дөө. Тий, мөгчөж муулсан гэхээр нэг. Тэгэхээр яг зөв энэ бол бас байх хэрэгтэй л гэж би боддог юм. Гэхдээ хинээс вэ те хэнийг вэ одоо гэр бүл рүү халдах ч юм уу те түрүүний ярьжсэн. Тэгэхээр яг ер нь хэлсэн юм одоо бичсэн зүйлдээ шүүмжилж болно. Түүнээс одоо намайг чинь сүүл рүүгээ хараа. Яг нэг одоо нэг хүн ингээд би Америкт нэг Tesla-гийнхаа нэг зарах гад тавьсан байж байгаа. Тэр хүн авах байснаа болоод би тэрнээс юм авах байсан, тэрэндээ мөнгө өгчөөд те ингээд буцаагаад нэг ийм үл ойлголцол юм болд нь шүү дээ. Тэгээ мань хүн тухайн үед нэг Facebook групп дээр Tesla-гийн Facebook групп дээр энэ нөхөр намайг залчлаа гэж юм бичсэн байсан байхгүй юу? Өөрөө юм буруу ойлгочоод. Тэгээд би тэр лүү чи мессеж чиж чи одоо яагаад байгаа солиороод байгаа юм те ингээд ингээд ойлголцоод юм уу солилцоо болчихж байгаа байхгүй. Тэгсэн чинь нөгөө хүн чинь тэр пост бичснээ чи мартцсан заяа. Тэгсэн чинь 2 жилийн дараа одоо яа гэм мөнгөч автомат ингээ Google тийм үү Facebook тайч юм уу. Тэгж гаргаж ирээл нөгөө англи хэл мэлийн шал буруу орчуулаад энэ нөхөр чинь Tesla-га задлаа зарчаад Монголд ирсэн юм байна штэ. Зээлээр авсан Tesla-га задал зараад Монголд ирсэн юм байна штэ ч гэдэм үү те нэг тийм шууд одоо хүнийг одоо гутаанд оромжлох нэгснүүд чинь гүтгээд ш намайг гинт хэрэгтэй. Тий, шал өөр юм руу ингээ гүтгээд тэр бол байж боломгүй санагддаг. Яг нь тэрийг одоо тэр Нямбатаргаа хуульчлах гэдэг юм уугүй юу бас одоо мэдэхгүй. Гэхдээ энэ манай төрөд байгаа гарууч ихсэн юм шүү дээ. Ингиж багаар ингэж байгаа ингээл авчдаг тэгэл. Тэр яг ингээд эндээс би харж чаад энэ би зөв сүд урбан нэрээр ороод ганц хоёр хүний тухай ярихгүй ингээд зочдынхаа тухай тийм чи миний ингээд амьдрал яг энэ зүгээр фаны биш шүү. Тийм зүгээр л яваад шүү дээ. Тэгээ би ингээд ярихаар чи зочноо муулдаг арчаагүй ирэх үү. Нэг тийм хандлага байна. Эсвэл үгүй ирэх хүн гэж юу юм? Анди би бас тэрийг асуух гээд. Эмэгтэй хүний өөдөөс чи шалчгаж хэрэгтэй хүн байж юм ярьлаа. Өнөөдөр нэг юм сексист үзэл гэж байдаг ч тийм нэг ир ими ялгаатай харьцдаг. Тийм үзэл ер нь нэг тийм дими юм болов санагддаг. Тэгээд яг зүгээр юу их гэдэг түр ингээд төөгөө битэрий ингээд битэрий төөгөгийн тухай ярьж байгаа бол энэ бол битэрийг үзэл бодол. Энэ бол юу гэдэг нь түрүүний гутаан дамжуулж байгаа юм биш. Битэрийг тэр хүний дүнсэн дүгнэлт буюу бас зөв зүйл рүү магадгүй өөрсдөө мөнгийг зөв зүйл рүү эсвэл зөв хүнийг дагаж яваасаа гэсэн үгнээс хэлж байгаа зөвлөмж юм шүү гэдэг би хэлмээр байна. Тэгээд сайн ойлоо ярьжсэн нэг гутаан доромжлох бас шүүмжлэх те. Яг нэг юм гой зөв шүүмжлэлийг ч удаж авдаг. Авна шүү дээ. Авах байх. Хэр их байна одоо. Гэтэ хинээс авах уу гэдэг нь чухал. Айн тийм. Бас нэг тийм асуулт. Ойр дотны хүмүүс, найз нөхөд одоо юунаасаа болвол авна. За миний хөш арай даврын байгаад юм шүү. За чи жоохон болгоомжтой наад арилжаа мэрилжсэн зүйлүүд бити одоо юм ашиг мишийнхаа зургийг тавиа. Наа чи хүмүүстэй буруу сэтэл өгнө. Бүгдийг нүлээж ав. Хинч биш гэж хэлэхээр хинч биш гэдэг нь байна шүү дээ. Миний хувьд гэсэн үг. Миний хувьд хинч биш хүнээс бол би нэг тийм шүмжлүүлж аваад байхгүй. Яг тэр чиний аг шүмжлэх юм байл байхгүй. Тэр нөгөө нэг юу гэдэг олон нийтэд байгаа хүнийг шүүмжлэх бол өөр штэ. Тэгээ хоёул одоо ингээ гудамжинд явж байгаа хөөрхий мөрөөрөө ажиллаа гэж явж байгаа хүнийг ингээл барьж авах шүүмжлэхгүй штэ. Хүмүүс тэр хүмүүс нөлөөлөд байгаа, хүмүүс хохироогоод байгаа, эсвэл тэр хүмүүс буруу үлгэрдүүрэл үзүүлээд байгаа, тэ худлаа яриад байгаа, заллин хийгээд байгаа, хүмүүсийн хуураад байгаа хүнийг шүүмжилж байгаа чинь миний бодлоор байх ёстой л гэж боддог. Хүлээж авах үгүй юу? Мэдээж хүлээж авахгүй. Гэхдээ түүнээс яг надад хамаатай хүмүүсийн шүүмжлэгийг би маш сайн хүлээж авдаг.
Нөө түр ээжс нөө хайрлаад бас үзэн яддаг гэдэг шиг те. Монголчуудыгаа бас хайрлах үе байна те. Би хайрлна. Заримдаа үзэн яддаг үе байна. Үзэн. Тэгэхээр маш олон хүмүүс ингээл нөгөө нэг болсон шүү дээ. Тэ? Ингээд хүчрхийл гэж болсон. Тэр бол тэгээ мартагдцсан. Тэгтээ би бас нэг зүйл дээр чамайг өмөрч битсэн. Манай хүний ангийн хөвгөлтэй би тэгээд бас ингээл манай ангийн хөвгөлтөөр ярьж ирсэн. Тэгээд яг ингээд тэрнээс хойш ингээд би бас харахгүй юу. Ингээд үтсэн чиний нэг тэр бичсэн юм байсан дээр нэг Батцаа гэдэг залуу байдаг. Тэр залууд чи хитэн төргөөр яаж тусалсан юм? Ер нь чи хэрэг сайн хийдэг байсан? Би бол сайн аянд бол маш сайн болдог байсан. Хамгийн сүүлд манай нөгөө мөөнөө шүү дээ, тэ. Тэрний зохион байгуулсан нөгөө аянд нөгөө юм нугасны проблемтэй охин байсан. Тэр хагалгаанд орохгүй. Тэгээ би тэрийг 5 сая төгрөг хандуулж байсан. Сүүлд төрөөгийнхаа манай Баттөрийн одоо төрсөн өдөр болоод тэрний хүүхдүүдийг гэр бүлтэй болох нөгөө байшинтай болохгүй те тэрэнд бас нэг 5 гаруй сая төгрөг хандуулж ирсэн. Тэгээ ингээ ер нь бол хандивт бол их оролцдог. Одоо хүмүүс наваг чи өөрийгөө гайхуулсан юм хандивт нэг ч ханд өгөхгүй мөхгүй гэж ярьдаг. Буруу. Ичидийн оронд би сар болгон одоо тогтмол хандив өгдөг. Гэх мэтчлэн ингээд. Тэгээд ер нь бол энэ нөгөө хандив өгөх нийгмийн хариуцлага гэдэг юмыг бол би их чухал гэж үздэг л дээ. Ягаад тэр хүн нөгөө өгчиж авдаг гэдэг шүү дээ. Тэгээд юу ярьчлаа? Нөгөө нэг Батцаа. Тэгээ Батцаа гэдэг залууд бас хандив өгсөн яг тэр одоо нөгөө юм асуудал үүссэн учраас тэр үн дүнгийн хилээд яах вэ? Мань хүн бол намайг өгснийг өөрөө мэдж байгаа. Нэгдүгээр, хоёрдугаарт би сошиал медиагаар чинь зөндөө хүмүүсийг урайлсан, тий? Тухайн үедээ пост бичээл чинь би нэг стори хийхэд 40 мянган хүн үздэг. Нэг пост бичгээд фэйсбүүкээр хэдэн хүн үздэг мэдэхгүй шүү дээ. 40 мянган хүнээс 1% гэхтэл тэр чинь 400 хүн хандивлаа шүү дээ. Бодоод үзэлтэй, тий? Тэгэхэд миний хувьд за яг миний л одоо жудаг гэх юм үзэл баримтлалч гэх юм уу тэрний хувьд чи надад тусалсан хүн байлаа те чи надад нэг гой тусалсан байлаа том жижиг падли байхгүй чи надад тусалсан тэл эсвэл чи надад зүгээр л гой намайг гундаа явж байхаа сайхан үг хэлсэн хүн байлаа гэж бодоход чамайг дараа би нэг удаа алдаа гаргах чинь би хизээч чам дээр гიშгэлэхгүй байхгүй яагаад тэгэхээр тэр чи өгөөт аваатай хорвоо чи надад өгчгсөн шүү дээ би ганц удаа зүгээр л гიშгэлэхгүй л бай өгөхгүйгүй шүү би бүр өгөхгүйгүй ш чамд юм өгөөгүй ш би зүгээр л гიშгэлэхгүй дугаал өнгөрий гэдэг юм байхгүй гэтэл би тэр Батцаа гэдэг залуугаас анзаарал сүүлийн үед нөгөө одоо муухагаар хэлэхэд өвчнөөрөө далимдуулаад нэг юм жоохон хүмүүст хүрсэн. Тэгээ одоо нөгөө бас нэг Facebook-ийн pop хаан гарч ирж байгаа юм шиг байлаа. Одоо тэгээд одоо наадтай тэгж хандсан үнийг би нэг сайхнаар одоо дүгнээд яхав. Өвчин эдгэрсэн үнэхээр сайн байна. Гэхдээ хүн хамаагүй тэгж одорчлохгүй байхгүй. Хүнд юу ч тохиолдож болно шүү дээ, тэ. Гэтэл одоо би эдгэрчлээ гэсэн шиг нөгөө нэг хандив өгсөн хүмүүс рүүгээ нулимаал намайг чинь жижигхэн залуу малуу уранд оромжилж бичээл өөрөө юу гэж ойлгоогүй гэж. Ядаж над руу орж ирээд хөшөө ийм юм болцсон байна яагаад ингэсэн юм гэж асууж болно шүү дээ. Ядаж тий. Яаж ихтэй чамд ядаж тий шөмжлөө хэлсэн байж болох. Тэгээ би тайлбар бичсэн бүр өөр л. Намайг ямар жижигхэн залуу энэ төр бичсэн байна. Хүүе одоо чи ч гэсэн одоо ингэж тахтай яа тийм арайчтай гэсэн чинь бичсэн мэс чи энэ байна. Өстө үгүй шүү. Чи өстө хүчрхийлэгч шүү. Тийм байж болохгүй юм үнэхээр. Хүн жоохон тийм хүн чанартай л хэрэгтэй. Би уг нь айгүй тийм хүн чанартай байхыг баримталж явдаг шүү дээ. Хүн их туслахыг баримталж явах. Эсвэл юусе сайн сайнд оролцохгүй гэсэн тэр хүн юм. Оролцохгүй. Нэгдүгээрт би олон сайн үлсийн аянд оролцоод анзаарсан зүйл одоо сүүлд манай тэр нөгөө Баттөрийн хийсэн сайн үлсийн аяг болов те. Сүүл рүүгээ байр маяр яасан хийсэн голж шилэх бөөл асуудал боллоо шүү дээ. Тэгэхээр Монголд бол ер нь дими юм байна даа л гэж болгосон. Тэрний оронд нэг хаяада нэг асрамжийн газрын хүүхдүүдэд очиод одоо бэлэг өгчдөг ч юм уу эсвэл ичидийн орон гэх мэтчлэн ийм бодиттой ажил хийж байгаа газруудаа бол хандиваагүй явжсэн зүгээр юм байна л гэж болгодог. Тэгээд дээрэс нь бас заавал сайн үлсийн аян гэхгүйгээр ер нь энэ би бол ажилчтай маш сайн цалинж болдог. Монголын одоо цалингийн доод хэмжээгээс манай компанид ажиллаж одоо хамгийн одоо бага цалин авахар л ажиллаж гэсэн үг л дээ. Тэгэхэд бол 2 дахин илүү цалин авдаг. Тэгэхээр тэрүүгээрээ бас би цаад гэр бүл бусад хүмүүсийг бас тэтгэж дэмжиж байгаа бас л нэг нийгмийн хариуцлага бахаа л гэж ойлгодог те. Ажлын цаг нэг адилах юм уу те бусдтай? Ажлын цаг нь бүр бага. Бага юм уу? Би бол ямар зүйл баримтлаг чи ажиллал хийж чадчихвал хэдэн цаг ажиллаж чинь байдлаа. Чи 8 цагт хийх ажлыг 4 цагт хийчих хамаахгүй. Чи өглөө 10 цагт ирэх албагүй. Өдөр 12-т ирчээд ажиллаа дуусгачихвал болоо л гэдэг баримталдаг. Тэгэхээр манай залуучууд бас аягүй гоё эрхчлөөтэй. Тэгэхээр нөгөө хүнд эрхчлөөг нь олгочхоор нөгөө ажлын бүтээмж за тэгээ цаашаа сэтгэн бодох тэр зүйл нь бол нэгтэж нэм санагддаг байхгүй. Тэгэхгүй ингээл өглөө 8:30 дээрэл хуруугаа уншуулчаал тэгэл заавал орой 6:05-д гарч ирэх юм чи аягүй дарамттай. Ер нь би өөрөө тийм эрхчлөөтэй хүн учраас тийм дарамтанд их дургүйтэй.
Тэр бас ажилчид нь бол их сайн сэтгэл хангалуун байдаг юм байна. Сэтгэл хангалуун. Ер нь хэдэн төгрөг юм бэ? Цалин? Цалин одоо хамгийн мас сайт амц шүү дээ одоо. Манай зүгээр нөгөө утсаар ярьдаг Оронтой байна уу? Яг ямар чиглэл юм бэ? Түрүүн ер нь хэлэхгүй байгаадас ер нь гэхдээ тийм нууц дандаа юм уу? нөгөө санхүү хөрөнгө оруулалт за тэгээд нөгөө development гэдэг юм те ерөнхийдөө одоо бас ингээд нөгөө үйл хөдлөх рүү хөрөнгө оруулалт руу орж ирж байна. Тэгэл тэр чинь зөндөөл зүйл хэрэгтэй болдог. Бас одоо бид нар нөгөө юу яаж байгаа? Одоо энэ сургалт тэгээ энэ одоо Telegram одоо channel гэж юм явуулдаг. Тэрэн дээр яадаг гэхээр би өдөр болгон зах зээлийн түн шинжилгээ хийгээд одоо арилжаанд орлоо гарлаа, ийм болж шүү, ийм мэдээ гарч шүү гэдэг юм өгдөг хөхгүй. Тэрийг subscription байдлаар зартыг. Тэрийг одоо нөгөө гадаад руу зарах гад би ч өөрөө одоо унган ангилтай болцсон. Бас тэгээд Instagram-аач гайгүй сайхан одоо энэ гадаадынхнаас одоо юугаараа дутах уу гэд гадагшаа бас одоо экспорт хийж байгаа тэр сервисийг. Тэгээд тэрэн дээрээ бас ажиллаж байгаа. Тэгэл зөндөөл хүмүүс ирэхтэл бас одоо яг нэг сонирхуулаад хэлэхэд бид нэр өөрсдийн forex broker-ыг нэхэж байгаа. MOTFX гэдэг. Тэр нь яагаад нээж байгаа юм гэхээр би нэг проблем олж харсан болохоор энэ юу л болоод байна л да. Энэ хүмүүс нөгөө гадаадын брокерт их ерөөхдөө мөнгөө өгөөл алдаал за тэгээд хөрөнгө оруулагч компани гэсэн үг үү? Үгүй. Брокеринг компани. Брокеринг компани юу гэхээр чи арилжаанд ормоор штэ. Тэгэхэд би тэр арилжааг чинь чамд биелүүлж өгдөг байхгүй. Чи нэг юм авмаар байхад тэр чинь зарах хүн байж чи авна штэ. Тэгэхэд би дундын зууч нөгөө системийг нь оруулаад тэгээд чамд тэр авах юмыг нь аваад өгчдөг. Тэгээд яг тэр хамгийн бага өртгөөр яг тэр жинхэнэ одоо зах зээлийг биелүүлж байгаа тэр жинхэнэ цаад нөгөө авах гээд байгаа те чамтай арилжаа гэдэг хүнийг нь холбож өгдөг тийм брокер хийж байгаа. Ихэнх одоо брокерүүд яад юм бэ гэхээр би брокер чинь авах арилжаа өгчөнгүүд би чиний эсрэг арилжаа нууш би өөрөө авчдаг байхгүй. Тэнгүүд чинь брокер харилцагч өрөө ашиг сонирхлын зөрчил гараад би чамааг аль болох алдуулахыг хүсдэг. Алдуулах тийм үйл ажиллагаа явуулах эхэлдэг байхгүй. Тэгэхээр тийм брокерүүд бол маш их байгаа. Тэгээд манай залуучууд тийм брокер төр их дансаа нээж чинь алдаж байна. За дээрэс нь одоо брокерс мөнгө татвар ирэхэд асуудал үүсэж байна. Тэгэхээр нөгөө Монголынхоо сайн брокертэй байх юм бол мөнгө ороход хурдан, гарахад ч хурдан, ашгаа хүртэхэд хурдан, за тэгээд юм хамаа авахд ч хурдан. Тэгээд одоо чи их арилжаа хийх юм бол би илүү их шимтгэл аавн тийм ээ. Тэгэхээр чи бит хоёрын сонирхол нэг зүгт байгаа байхгүй. Тэгэхгүй би одоо чиний эсрэг арилждаг брокер болчих юм бол чиний мөнгийг л алдуулахыг л хүсэн шүү дээ. Forex одоо хийж байгаа залуучууд бол их л ашигтай зүйл юм байна. За тэгээд одоо нэг хэд хэдэн асуултыг асууад ер нь бол нэг нэвтрүүлгээ дуусгахыг бас цаг гарч шиг боллоо. Тэгээд хүн мөнгөтэй болохоор эхнэрээ солидг юм гинэ. Монголд тэгдэг юм уу гадаад бас тэгдэг юм уу энэ нууц амраг эсвэл те одоо гэр бүлийн хайж яваад одоо мөнгөтэй болохоор л ерөөсөө өөр хүн харж эхэлдэг юм гинэ. Мөнгөчнгийн хувьд одоо ер нь ямар байна? Одоо нөөр хүмүүс харддаг юм уу гэж. Тэгэл угаасаа их нартайгаа танилцахаас өмнө хангалттай хараад үзээ туулаад явцсан дөө. Тийм болохоор одоо нэг сонирхол болцсон шүү дээ. Энэ хэд үнхээр сонирхол буурдаг юм гоо? Хэдэн үнэтэй болцохоор буурах уу? За яг тоо мо нэг тавиад байхгүй хаа. Ерөнхийдөө бол нэг явж үзээл, үрхэж үзээл, уулзч үзээл, бичиж үзээл. Тэгэл ерөнхийдөө нэг октод ямар байдаг чиг баримж авчих штэ. Толгоонд бол за нэг юм 5 категори байдаг. Тэр дотроо ингээд хуваагддаг ба. Тэгж тэгж байгаа л би ийм дуртай байна, тийм октод сонирхтой байна. Тэгэл би их нартайгаа анх уулзахад бол яг мөн байна л гэж болгосон. Тэгээд нэг юм сонин эр үний амьдрал чинь яг нөгөө зөв хүнтэйгээ очихрахаар ингээд цаанаасаа л нэг юм гоёлоо л ирд юм. Би их нартайгаа танилцахдаа суши шеф хэвээрэл байсан. Ерөнхийдөө нэг тийм урагшилж дэвшээгүй нэг iPhone зараад эхэлсэн. Гэхдээ тэр нээгч тийм амар амжилттай болоогүй гэж. Тэгээд яг их нартайгаа уучраал уулзаал нөгөө яг тгээс эхлэн гэдэг чинь нөгөө хүндээ амар хайртай нөгөө хүнээ би өстой энэ харигаа ийм юмд амьдруулах юмсан, тийм машин авчих юмсан ч гэдэг юм уу те. Тэр мотивацаараа бүр ингэж явсаар байгаад тэгээд манай эхнэр надад нэг зүйл хэлжсэн. Би бас нөгөө одоо суши шеф хийгээд байгаадсан байхгүй. Баг цагаар ч гэсэндээ те. Тэгээд чи наад суши шеф болохгүй бол чи насан туршдаа их суши хийх юм шиг байна. Тэгэхээр чи болчих. Тэгээ арга нь олдноо гэд хэлэхэд бас би вау гэд. Тэгээд суши шеф шууд болсон. Миний тэр бол бас амьдралын нэг эргэлтийн цэг байсан. Тэгээд тийм байсан учраас тийм их чухал харилцаатай учраас нэг тийм өөр хүүхэн их хөөрхөн харагддаг ч юм уу. Манай эхнэр угаасаа амар хөөрхөн. Дээрээс нь амар хот. Тэгээд битүүрийн бүхэн ингээд айгуугаа таарад идэх. Тэгэхээр бас нэг Монгол охтод одоо чамаг бол одоохондоо олц гэж ярьж байгаа шүү дээ. Ер нь хэрэг охтод бичиж байна. Одоо яг мөнгөтэй хүмүүс манай Монгол охтод дуртай би одоо удлаа яриад яг бүгд л мэдчихэж шүү дээ. Тийм үстэй. Амар шүү дээ. Тэгэхээр одоо ингээ яг Монгол охтодтай нэг яа юм шиг ярьчих магадгүй. Гэтэл яг зүгээр эдийн сонирхолтой ч юм бол үнэн шүү. Тэгэхээр мэдээж одоо яг тэн дундаас үнэхээр ингээд би бол одоо бас яг адилхан ингээд олон жил уулзаж явсны үр дүнд тий.
Тийм. Яг тийм За эдтэй болцсон. би бол бас нэг 3 онд тоо байгаа. Манай эхнэр ч мэднэ. Тэгэхээр одоо ингээд 3 оронтой тоонд бол байгаа. 99-с дээш 3 оронтой юм шүү дээ. Тий. Би үнэнгээ л хэлж байна. Тэгэхээр энэ дундаас чи ингээд тий эдийн сонирхол олон зүйлийг би олж харж штэ. Би ч одоо өөр нүдээр хараад эхэлсэн. Тэгсэн чинь манай хүн бас яг ингээд ер нь бас одоо яг чиний ярьж байгаа эхнэрээ ярьж байгаатай адилхан намайг бас ингээд ажилд хүрэлтэн ч юм уу өөрчлөлт оруулдаг тий ингээд бас нэг тийм ийм юм авъя гэдгүү тий мөнгө байсан байтал зүгээр хоёлаа энэний оронд хадгалъя. Эсвэл хоёлаа гой зөв зүйл зарцуулъя гэдэг нэг ийм гой амьдралын төлөө байхаар хүн ингээд урам авдаг юм байна та. Тэгвэл яг энэ дундаас бас олж авна гэдэг нь өөрөө бас үнэхээр өвсөн дундаас зүй болохтай адилхан хэцүү зүйл. Гэтэ азтай залуучууд бол бас олдгол зүйл юм байна гэж би боддог. Тэгээд яг энэ дунд одоо ингээд чамайг олз гэж харж байгаа хүмүүс байгаа бах тий чамлуу бичдэг ч юм уу. Эсвэл одоо янз бүрийн байдлаар сэтэ хаяж шалтан зураг гэдэг шин. Тий. Шууд ингэсэн зураг мөр гэдэг шин. Пүү. Би заримдаа эхнэртэй үзүүлэл хоёлаа энийгээ суучдаг. Яа гэл. Тэгэл. Гэтэ яг уу тэрийг их буруутгахгүй. Угаасаа чин хаа газар л юу тиймдээ Америк ч гэсэндээ тэгэл тэр жүжигч дөрвч байнга л тэгэл юм ирдэг шүү дээ. Монгол нөө нэг божгооны зураг явуулдаг гэж бодсон чи. Бас тийм энэ зураг явуулдаг л юм байна тий. Айх тэр юм. Эхнэр чин тэр үе дээр одоо мэдээж уурлах ч юм уу. Юу эхнэр хэр хартав? Ямар ч харах байхгүй. Ягаад тэр амар өөртөө ихтэй бүсгүй байхгүй. Би хардталтайг тэгж ойлгохтой. Хүн өөртөө ихтэй нөгөө хүнтэйгээ таарч тохирч байгаа мэддэг юмар дутааг бол нэг хүн хардаад шаардлага байдаггүй болов гэж. Би ч ихнэр ерөөс харддаг. Тэгэхээр тусдаа цаг хугацаа хэрэг өнгөрөөдөг үү? Тусдаа цаг хугацаа өнгөрөөн. Би түрүү нөгөө хэлжсэн нөгөө гэр амтай гэд те. Тэрнээс гадна би бас өөрөө тусдаа гэртэй. Энэ айгу сонин сонсогч иж магадгүй. Би тэрийг одоо man cave гэж нэрлэдэг. Миний агуу. Тэр дотор ороод би яг ингээд хүүхдүүдээсээ хол те яг бүтэн төвлөрөөд нэг юм юмд одоо фокуслах, ажиллаа маш сайн хийх. Тэгээ нэг өөрөө тэнд нэг жоохон юм нэг хувь хүний одоо орон зай гэдэг юм амар чухал байхгүй надаа. Тэгэхээр бүр тэрийг хүртэл ойлгодог бүсгүүлгээ бодохгүй. Тэгэхээр амар лаг байгаа шүү дээ. Амар өөртөө ихтэй байна. Ихтэй хүмүүс юу хийгээд байна тийм. Тэгээд бодохоор л юу гэдэг хүүхнүүд бол гинтийн шалгалт малгалт хийгээд орж ирж ирэх гээл те. Угаасаа манай ихнэр гинтийн шалгалт хийгээд хизээч орж ирж болно. Надад угаасаа ямар ч ноо байхгүй юм ч тэгэл. Өөр зүйлийн зориулт дагуу бол биш те. Биш. Тэр бол яг одоо миний одоо өөрийн ингээд гоё өгөх байхгүй яг одоо нэг үйл нөгөө Шангрилад л байгаа л т. Тэгээд эндээс ингээд яг хотыг ингээд бүтээр нь ингээд хараад нэх гоёмсгаа бол за би ч одоо ингээд бас хотыг бүтээр орж гарсан шүү дээ. Гарна манай амралтын өдрөө хүүхдүүд ирээд хамт байж маань заримдаа. Манай хүүхдүүд айгүй өөрхөн dairy's office гэдэг. Аав одоо офис. Би дайдыг офис дээр очимоор байна. Тэгээ эн чинь нэг гоё би бол одоо бүсгүүчүүдтэй бас одоо нэг тийм эр хүнд нэг тэр жоохон зайг нь өгөх хэрэгтэй л байх гэж боддیں۔ Яг үнэхээр эрэгтэй хүнд одоо бүсгүй хүнд ч гэсэн дээ. Би бол эхнэртэй бас зайг нь бас өгөхийг хүсдэг. Одоо чадхаараа өгдөг найзуудтай гараа яв тэ ингээд яа сайхан шоууд моод тэгэхээр гоо сайхан дор тэ эрэгтэй хүнд бол бас нэг тийм зай бас хэрэгтэй. Эрэгтэй хүн гэхээр нэг ингээл ямар сэтгэлийн одоо хувирал байдаггүй нэг юм ажлын мал ингээл ажил хийгээл ирээл ингээд байждаг юм биш үү. Бид нар ч бас сэтгэл зүрэхтэй хүмүүс бид нар ч бас өөрийн хувийн орон зайтай байх хэрэгтэй. Магад нөгөө гэртээ очиод те сайхан тэр агуу дотроо би бол шалтан явчихдаг шүү дээ. Амар гоё гэдэг надад эрхчлөөтэй. Хүүхдүүдийнхээ хажууд ингээд те боо унжуулж яваадах ч юм цаашаа ч те. Тэгэхээр тэнд бол ингээд нөгөө шалтан зогсоод Улаанбаатарыг дээрээс нь нэг хараад за би чадж байгаа шүү гэдэг бас нэг тэр мэдрэмжийг өөртөө авна. Тэгээ ингээд компьютер дээр суугаад ажиллаа хийх чинь амар гоё гэдэг. Бас хүн болгоны өөрийн бас хүсэл зорилго эсвэл өөр л байдаг. Хүн болгон бас одоо өөрийн агуутай болох шаардлагагүй шүү дээ. Тэгээ энийг бас тэр чинь бас нэг тийм гоё юм байдаг шүү дээ. Одоо кинонд ирсэн гардаг те ингээд доошоо оронгууд ингээд бильярд арх марха тавьж байсан. Тэгэл man cave гэл. Амбиц гэж ярьдаг шүү дээ. Чи өөрөө эгоог гэж боддог те. Гэтэ амбиц бол арай өөр шүү дээ. Амбиц өндөр. Тий, амбиц өндөртэй байх те. Тэгэхээр чамд хүмүүс дурггүй байх нь нэг чамд тийм сонир биш байдаг те. Сонир биш. Үнэхээр сонир биш. Би бол одоо тулцсан өөртөө ихтэй хүн л дээ. Яагаад тэгэхээр өөртөө ихтэй байдал нэг хідэн зүйлээс бас хамаардаг гинэ. Тэгээд яагаад бас юм өөртөө ихтэй бол шалтгаан байсан гэж би их юм уншиж судалдаг, их юм одоо танин мэддэг. Тэгэхээр нөгөө яагаад гэдэг юмны хариултыг их хүн олоод байхаар аягүй өөртөө ихтэй болчдөг юм. Тэгээд нөгөө хүн яагаад өөртөө ихтэй байдаг гэсэн чинь нэгдүгürt мэдлэг боловсралтай байдаг хүн өөртөө ихтэй байдаг гинэ. Хоёрдугаарт дэлхийд дахинд болж байгаа энэ эргэн тойронд болж байгаа зүйлтэйгээ танин мэдсэн
те одоо нэгсэндээ бүхнийг л мэдэх гээд шүү дээ. Одоо Америкт юу болж ин Солонгос одоо Хятад Австрали хоёр хоорондын сайн худалдааны харилцаа юу болчих юм тэгээд тиймэрхүү мэдж байгаа юм чи айгүй өөртөө итгэлтэй. Гуравдугаарт байгаадаа сэтгэл хангалуун хүн бол маш өөртөө итгэлтэй байдаг. Би бол суши шеф хийж байхдаа ч байгаадаа сэтгэл хангалуун байсан. Гэтэ мэдээж нөгөө илүү дэвшиж явна гэдгээ бодож байгаа мэдж байгаа шигснэ яг тухайн үед бол би аз жаргалтай байгаадаа сэтгэл хангалуун байдаг гэсэн. Тэгээд юм хийнэ гэдэг нь ус утга байхгүй. Тий. Тэгээд дөрөвдүгээр өөрийнхөө царай зүсэнд одоо сэтгэл хангалуун хүн. Би бол одоо юу гэдэг за би холоос нэг өнөр харагдаад байдаг та. Тэ ойртохоор ууг нь том нүдтэй те би тэгвэл нүдээ томруулчих гэж хизээч бодож байгаагүй. За тэгээд 5 дугаарт одоо яг одоодоо амьдрч чаддаг те одоодоо сэтгэл хангалуун хүн ийм нэг 5 зүйл бүрдэх юм бол хүн айгүй өөртөө итгэлтэй байдаг гинэ. Тэгээ яг энэ 5 нь бол надад байгаад байгаа. Тэгээ би ингээд хүмүүс нөгөө эготой хүн гэдэг шүү дээ те. Тэр хүмүүс чинь болохоор өөртөө итгэлгүй хүн нөгөө даднах одоо байдалтай хүнээс тэр өөрийгөө нөгөө хамгаалах зэвсэг болгож тэр нь нөгөө эго гэж байдаг гэсэн. Тэгээд тэр нөгөө сэтгэл зүйн ном дээр л бичиж байгаа шүү дээ. Энэ бол миний хэлээд байгаа юм биш. Эрдэмтэд тэгээд судалсан байт юм байлээ. Тэгэхээр нөгөө ном уншихгүй байна, нөгөө юм мэдэхгүй байна, өөртөө царай зүстэйс хангалуун биш байна, эргэн тойрноо тэ эргэн тойрондоо одоо хангалуун биш байна. Тэгээд одоодоо амьдарч чадахгүй байна гэж тийм юм ингээд аль нэг 2 3 ч юм уу дутагтаад ирэхэл өөртөө итгэл болчихдог. За сүүлээс хоёр дахь асуулт найз нөхрөлийн хувьд дээр мөнгөтэй тэгэл ажилладаг юм. Үгүй шүү дээ. Би бол найз нөхрөл дээр бол ингэж ойлгодог. Яг хүн сонирхол нийлэхээр найзлт юм. Сонирхол нийлэхгүй бол найзлахаа болчих юм л гэж ойлгосон. Яг сонирхол нийлээд ээж болоо. За ойлыг төсөөлөе л да. За хөөрхий тэр залуу Tesla дуртай байлаа. Чи Tesla-тай байлаа. Тэр залуу Tesla-гүй шүү дээ, тий. Сонирхол нэгдэд байгаа мөртлөө магадгүй тэр хүнд нөгөө нэг идэн байхгүй байдаг ч юм уу. За арай идэггүй сонирхол байж бас болох юм тий. Яг нөгөө сонирхол гэдэг чинь бас нөгөө өдөр тутмын хийдэг юм бас ороо явчих тий. Тий, бизнес ч юм уу тий. Гэх мэтчлэн тэгэхээр ер нь чи одоо ингээл харж байхад Монголд нэг юм залуучуудын нэг хүрээл байна л тий. За хангууч мөөнөө гэл ингээл тий. За мөнгөчин за ингээл нэг юм хор найзалдаг найзууд тий. Биенийхээ сторийн дээр ингээл харагдаж идэг. Тэгэхээр энэ хүмүүст хоорондоо найзлах хэрэгтэй юм уу? Эсвэл зүгээр нэг одоо энгийн залуучууд те одоо энэ та нартай ингэж орж найзлах боломж байдаг юм байлгүй байдаг. Гэхдээ тэр чинь одоо ингээд хүссэн үсэг найзууд болчих واخхой. Нэгдүгээрт би тэр хүний үзэл бодлыг хүнддэг чинь, хоёрдугаарт өдөр болго хийж байгаа юм хүнддэг чинь те. Тэгээ би одоо сүүлд ангуучийн подкастыг сонсоод хобби өөртөө таарсан юм хийдэг, энерги зарцуулах гэж сонсон чинь нэрээ би чинь энерги зарцуулдаг нэг тийм хобби надад байхгүй юм шиг л ойлгож байгаа. Би яага ингээ бухимдаад Instagram дээр лаглаг ийм бухимдалтай стори гэдэг чинь нөгөө би энерги минь дэндээд энерги гаргаж чадахгүй. Тэгээ тэр хүнээ сурах юм байна, ойлгож чинь тэр хүнийг хүндэлж чинь. 3 дугаарт нэг газар амьдарч чинь. Өдөр болгон таарлаж чинь. Одоо мөнөө битээр зайсны газар ангуучдаар ингээ Шангрилад нэг газар те. Тэгээд бас мөнөтэй бол багасаа найзалсан. Нэг хамт ингээ UB Club гэж орж явж байгаа л найзалсан. Төрөөтэй болохоор сүүл найзалсан. Төрөөтэй бол нөгөө илүү одоо энерги таараад нэг юм бас нэг өөртөө итгэлтэй залуу бас нэг гоё одоо чирэг бие бэлдар тэгээд стил хувцлалт ярьж байгаа байдал сонирхож байгаа хөгжим гэх мэтчлэн тэгээ бааранд ороод хамт шоудахад одоо байгаа vibe төрөвтөрч бааранд орол зөрөөдөдс ингээл ирдэг хөхгүй юу. Тэгэхээр тэр бүх нэг тийм энерги аура сонирхол хийж байгаа үйлдэл юмнууд ингээд таархаар хүн найзлт юм болов гэж байна. Хүн чинь байнга солигдож өөрчлөгдөж идэв шүү дээ. Би өнөөдөр 10 жилдээ байсан мөнгөч юм биш байхгүй юу? Чи сэрж мэдгээс асуугаад үзэр манай сэржээс. Би 10 жилдээ бол амар тавтаргүй хөлт байсан. Одоо би хамаагүй тавтартай хүнтэй аягүй хүндэлтэй харьцдаг болсон ч юм уу те. Тэгэхээр тэгж өөрчлөгдөхөд хүний эргэн тойрон орчин байдал өөрчлөгдөн, сонирхол өөрчлөгдөн, хийж байгаа зүйлс өөрчлөн. Тэгэхэд найз нөхөд бас өөрчлөгдөн. Тэгэхээр одоо хүмүүс чинь багын найзаа хайцсан ч гэдэг юм уу, багын найзтайгаа найзлага байцсан ч гэдэг юм их тийм юм байдаг шүү дээ. Тэр бол одоо тэгэл угаасаа л цаг хугацааны л юм. Хүн 8 жил үргэлж найз өхнөөсөө салтгал үстэй. Тэрнтэй ямар ч ялгаагүй шүү дээ. Яг найзаасаа салж болохгүй. Тэрийг одоо нэг юм би нөгөө өстө найзаасаа салж болохгүй гэдэг нэг өөрийгөө түгжээд бариад нэг хүрээлээсээ гарч чадахгүй байгаа хүмүүст би хэлэхэд наадах чинь одоо найзлалт биш хорлолтоо нэг бодлоо өөрийгөө л хорлож байгаа байдал. Нөгөө одоо ингээл нөгөө төөгөө маань тэгсэн биш үү чамаас. За одоо бас тэгсэн ч байж болно шүү дээ. Би мэдэхгүй шүү дээ, тий. Тэгэхээр бас ингээл юм болгон хоёр талтай. Тий, хоёр талтай. Үнэхээр хоёр талтай, тий. Мань хүний бас хүрээл нь өөрчлөгдөөл тэгэл одоо хүүхдүүдээр хүрээлүүлмээр санагдсан байж болно, тий. Ер нь энэ зөв мөнгөтэй болоод ч юм уу тэр найз чинь ахиж дэвшихгүй бол үнэхээр ингээд татаад явахгүй бол хаяхан зүг үү?
Зөв шүү дээ. Гэхдээ яг зөвөр ингээл яг тэгэл өн мэдэн шүү дээ. Ингээд харагдаж байгаа одоо тэр бүжиглдэг Каймаа гэж залуучууд арай өөр зүйл ярьдаг л юм байна лээ. Тэгэхээр бас энэ бол мэдээж өөр зүйл баг. Үнэхээр болохгүй байгаа найз нөхдөд одоо юу гэдэг хамтарч нэг юм бий болгочоод би энэ чинь ганцаараа хийсэн гэж ярьж болохгүй байхгүй. Тэр бол одоо новшилт үстэй. Найз нөхөрлөө хаягаас гадна тий. Тэгээд найз нөхрийн хувьд би сая юу ярих гэж мартчих вэ? би дасалсан гэхдээ уучлаарай. Ер нь бол бас ер нь сануул ярьчих. Тэгээд нэвтрүүлгийн хамгийн сүүлийн асуулт зөвхөн яриад дэрч байсан. Энэ бол хоёр өөр нэвтрүүлэг шүү дээ. Хоёр өөр контенттэй. Гэхдээ ерөнхийдөө бол бас утга бүх зүйл ер нь ток шоу гэдэг чинь бол өөрөө яг л нэг л жанрын шүү дээ. Ер нь за орчин өөр тэ тэр хөтлөгчл харин өөр ингэсэн юм аягтай л байдаг баг. Тийм. Тэгэхээр одоо бол миний нэг брэнд гэх юм уу нэг асуулт үүдээ бид брэнд гэж боддог юм даа хүмүүс брэнд асуулт асуусангүй гэдэг байхгүй. Амьдралдаа зөвүүн гэдэг үгийг бол бид нар гоё талаас нь ч юм уу муухай талаас нь айл алгангаар ашигладаг те. Тавил өндөр гоё кул гоё хамгийн ихний дуугар юм шиг гоёос нь ашиглая те. Гоё талаас нь амьдралдаа хийжсэн хамгийн зөв алхам юу байсан бэ? За нэг одоо pop юм ярмааргүй яг үндэ би нэг ингэжсэн чи амьдралаа өөрчилж мөрчлээ гэх юм. Зүгээр аюу хөөрхөн юм яриа. Би ингчин гээд одоо ингчин гээд жинхэнэ миний багаасаа бүр 2 дугаар ангиас ажилласан. Манай Сэржигийн анги өгт. Бид хоёр бол ингээл нэг 23 ингчин мөгчин гэж явдаг гэсэн. Сүүлрөө бид хоёрыг омооч гэж дормжилдаг боллоо. Нэг тийм хэлхээтэй хоёр юм байдаг байхгүй. Тэгээ бид хоёр амар их шоуддаг хамт. Нэг удаа нэг бриллиантгийн бар өгдөгсөн 19. Тэгээ бриллиантгийн бааранд бид хоёр шоучсан. Тэр чинь 2008 билүү 9. Тэгээ тэнд шоудж байгаад манай ингчин нэг юм охинтой ингээл те тэр чинь бас найраа болоо хамт гарах марх юм болоо ингээ байжсэн. Тэгсэн чинь 3 мангар бүдүүлэг залуу нөгөө охины чи бүхс рүү шууд алхдаг байхгүй шатан дээр. Бриллиант ч ингээ дээшээ гардаг шүү дээ. Тэгсэн тэгэл яг нөгөө ингчингийн охин ингээ яж би болохоор ингээ ард нь ингчин тэгээ ингээ нөгөө охин ингээ энд байгаа байхгүй. Тэгсэн чинь маа ардаас нь алгацсан чинь би угаасаа энд байсан болохоор эргэж хараад нөгөөтг нэгийн цохиол тэгсэн чинь нөгөөтг нь ингээл унж байгаа байхгүй. Тэгсэн чинь цаанаас нэг найз нь гарч ирсэн чинь би ингэж чигээл тэр шатаар чинь нөгөөтг нураад унж байгаа байхгүй. Тэгсэн дахиад нөгөө найз нь босоод дахиад нэг хуссан чинь нөгөөтг унаал. Тэгээд нэг 3 залууг нокаут хийчихсэн гэдэг. Тэр бол амьдралаа зөв байна. За тэр бол баримттай шүү би бодлоо яриа. Тэгээд дараа нь нөгөөдөл чинь тэр үйлдвэр комбинат момнат явж байсан юм. Баах юм дуудсан нөгөө бриллианттай ингээд нэм төмөр хаалга байдаг шүү. Тэрний гадаа ингээд дүүрэн гар үзээ. Тэгээд нөгөө хамгаалагч нь та хоёрыг бүрстэ алах гэдэг шиг байна. Энэ хойд талгаар гарчих гээд. Тэгээ бид хоёр ингээд гарч яваад нөгөө таксин суугаад яваад нөгөөдөлөө ингээд хараад хөөй маа гэж явчихсан байд. Тэгээд тэр бол бас миний одоо хүртэл бодогдоо. Одоо нөгөө инхчэнтэйгээ хаяа нэг ингээд ярьдаг. Яа тэр зөвүүн байсан шүү те. Тэгээд нэг одоо ярмаар л гэдэг те заримдаа. Ирчүүд болол тэгээд ярина. Тэгээ би бас яагаад албаар энийг ярьсан гэхээр Монголд нэг жоохон тийм юм байдаг. Нэг 90 хүний ч гэдэг юм уу. Энэ муу нэг ганган бацаан тэ эсвэл энэ муу нэг сургууль соёл төгссөн бацаан нэг энэ муу нэг одоо хусаад авчвал юу чаддсан юм адтай юм. Тийм үзэл бодлоор бас хүмүүс надад их ханддаг. Тийм би алаа шүү л гэж байгаа юм шүү дээ. Бас одоо 90 хүн чинь би бол 120 мянгатад бас л одоо гудамжинд өссөн хүүхэд 0-осоо эхэлсэн. Тэгэхээр бүх юм байгаа л гэж одоо хэлээ даа гэж. За. Одоо тэр нь тэгэл амьдралтаа хийсэн бас зөвүүн юмнуудын нэг л байл тэ. Тэр чинь жоохон байсан шүү дээ 17 доо хүүхэдтэй. Гэхдээ гоё зодон доосон чи 90 хүний хувьд бас гоё л доосон шүү дээ. Ерөнхий ивент тэтгэгч Синьоре Юби. Ивент тэтгэгч X Family Club. За тэгээд өнөөдрийн маань ярилцлага өндөрлж байна. Тэгээд мөнгөчин аваа нэг шүүмжилж ирсэн би хэлжсэн. Тэр үед жоохон ядруухан авддаг бол ингээ ичдэг те. Амар асуудаг. Жоохон гайгүй гараад асууж чаддаг гэж наа шүүмжилж ирснийг би аягуулсан санаж байна. Тэгэхээр өнөөдрийн ярилцлага чиний хувьд ямар ярилцлага болсон бэ гэдгийг би асууж. Дэчгүй шүү. Гэтэ угаасаа надаас одоо юу гэдэг би бас яг хөө ингэж л бодлоо л доо. Би ч гэсэн ер нь ингээд өөрийгөө хараадсан чинь ер нь нөгөө хүний энерги, хүний байгаа байдалд нь тааруулж л бас хүн чинь харьцдаг юм чи тэ. Тэгээ тухайн үед болохоор яг нөгөө хангаа ороод нэг юм сонин яриа болжсэн шүү дээ. Тэгэхээр яг тэр тал дээр бол би жоохон нэг одоо ингээд хангаа чинь одоо ирлээ эцтэй ийм одоо холимогцтой гэж одоо яг энийг ингээд бас нэг айтаахан хэлчих бас чадахгүй. Өөрөө бол одоо би бол Монгол хүн л гэдэг. Тий, өөрөө Монгол хүн. Тэгэхэд нөгөө нийгэм
одоо чи түрүүн хэлчихлээ чи нэг залуу шууд цохоод авч ирсэн ч гэдэг. Тэр хүний нөгөө нийгмээс хүмүүс ингээ нэг эмээ өөнөр хүртэл явж байхдаа ингээл амар муухай гэж харж мардаг байхгүй юу? Би ангааг мэднэ нөгөө хамт нэг реклам кино минонч тоглож ирсэн. Тэгэхэд тэр хүнийг нэг ийм доош нь хийгээд байгаа юм шиг асуултууд яваад байв санагдсан байхгүй яг үнэндээ. Тэгэхээр тэрэн дээр бол үнэхээр шүмжлэлтэй хандчихсан. Яалтч одоо гэтээ одоо чи тийм зантай юу? Одоо би бас нэг тиймэрхүү зантай байхгүй яг зөв хүн шүмжилж болно. Тэгтээ тэр хүн намайг буруу ойлгосон гэж би дотроо үнэлживэл заавал тэрийг би засахыг ч юм уу хүн болгоныхыг чадахгүй л те. Зарим хүнийхийг засахыг хичээдэг. Одоо жишээлбэл яг миний зөвлөх дээр нэг ийм л зүйл гардаг. Хөтлөгч нь ямар тэнийг юм бэ гэж намайг үзэн ядах хэмжээнд байвал эсрэгээрээ зочин бол үнэхээр кул шүү гэдэг зүйл гарч ирдэг байхгүй юу? Одоо нөгөө Улаанбаал ч гэсэн байж тээ. Анх гарч ах чи энэ одоо ямар мэдрэл одоо Улаанбаал шиг үзэлттэй нэвтрүүлэг байх. Одоо ингээд нэвтрүүлснээр 4 жил явж байгаа гэдэг чинь тэгэл. Улаанбаал сүүлийн үед одоо ингээд маш олон гоё сонирхолтой контентуудыг хийж байна те. Зочдтой зөв гаргаж ирж байна те. Мэдээж энэ бол нөө эхэлж байгаа контент учраас олон зочин байгаа. Тэгэхээр бас ярилцах маш олон хүн Улаанбаалд байгаа бах. Яг энтэй адил надад ч гэсэн маш олон хүн байгаа. Тэгэхээр маш ингээд олон ток шоу хийдэг залуучууд байх тусам маш гоё шүү дээ. Тэр дундаас хүмүүс суралцсан бие бинийгаа хөгжүүлнэ те. Тэгэхээр энэ бол яг зөвөр юм болгон харагдаж байгаа шиг байдгүй маа гэдгийг би энэ хүмүүст хэлмээр байгаа. Одоо жишээл би мөнөө биш мөгчинг жоохон тийм одоо амбицтай те би үзэлтэй хүмүүстэй харьцахтаа дээрээс харж харьцдаг ч юм уу. Дүгнэлт бол тийм л байлаа. Тэгвэл уулзаад ярилцахад мэдээж өөр болж байна. Энэ бол нөгөө хүмүүсийн уулзаад ярилцахад дүгнэлт нь өөр болдго юм а гэдэг жишээ те. Тэгэхээр бас адилхан хэдүүлэл дээр одоо жишээлбэл хангаа гэдэг залуу ингэж байгаа юм шиг хэрнээл хангааг ямар мундаг хариулдаг те мундаг залуу бай гэдэгтэй адилхан хүн болгоны харж байгаа үнс өөр юм шүү гэдгийг хэлмээр байна. Яг энэ адилхан тафл чипс ингээд харагдаж байгаа шиг гоё юм. Тэгээд одоо яадаг штэ хүнтэй нэг дээрэнгүй харцсан гээд би адгийн наацх нь кофе шоп ч юм уу үйлчлэгээний байгууллагаар ороод эсвэл би одоо ийм арт дэлгүүр ороод хүнсээ бичүүлэхдээ очоод бодчихсан хамгийн түрүүнд сайн байна уу гэж мэддэг. Нөгөө лаг хүмүүс ч юм бол ингээд зөксөж шүү дээ. Шилмэлтэй ингээл дээрээс хараад ингээл хүнтэй гоё хүншгэл харьцчихвал те. Тэгэхээр нэг тийм лаг хүн одоо тиймэрхүү хүмүүс чинь нөгөө хүмүүст тийм одоо стереотип буюу шууд ийм гаднаас харах өнцөг үзлийг өгчөөд байгаа. Тэгэхээр хүн болон тийм биш ээ үнэхээр. Өөр баг. Тэгээд дээрээс нөгөө нэг одоо юу гэдгийг үйлчлэгч гэдэг ч юм уу энэ мэрэгжил бол мэрэгжил шүү дээ тийм. Тэгэхэд энийг хийж байгаа хүмүүс нэг юм зовлон шаналл мэтэр хүлээж авч тэнд үйлчлүүлж байгаа хүмүүстэй муухай харьцдаг байдал бас надад нэг тийм ойлгохтой санагдав. Тийм. За тэгээд өндөр нэвтрүүлэг маань дуусчихээн. За ингээд Zebra International бол ингээд за уут тууч. Chips байна. Одоо энэ шинэ төрлийн паприка гэдэг. Тэгээд наач аюу гоё. Тэ энэ lime cola байна. Cola юм сайн уух багч. Кола хайданы уучна. Америкчууд яг уу? Манай Америкууд идэх. За энэ жигнүг байна. За тэгээд энэ Zebra International-аас зөвхөн нэвтрүүлэг одоо ингээд тэндээ үлдсэн ч гэсэн зөвүүн ток шоу гэдэг шинэ одоо нэвтрүүлэгтэй минь хамтдаа бас ингээд орж байгаад миний үзэх баяртай байгаа шүү. За тэгээд энэ Zebra International-ийн бэлтгэл өгч байна. Баярлалаа. За мөн дахиад нэг бэлэг байгаа. Вау. Axe студиогоор бол үсээс суулдаг бах те. Банк. Тэ Axe хаан засуулчаад ирвэн 20 царай. Хэлэхгүй. Энийг хэлж болохгүй. За энэ юу шүү? Axe одоо студио маань Axe Family болсон шүү дээ тий. Одоо Galaxy Tower дотор. Тэгээ одоохондоо бол хаалттай байгаа ч гэсэн нэгтгэхэр нь 300,000 төгрөгөөр Axe Family студио. Баярлалаа. Тий одоо үйлчлүүлэх эрхийг нь ингээд манай Сүхэ дамжуулаа өгсөн шүү. Тэгээд Сүхэдэ баярлалаа. их олон бас ийм одоо гоё шин одоо Axe чинь их олон салбар нээж шүү дээ. Айгу хурдан хугацаанд. Тэгэхээр бас дэвшиж байгаа залуучуудыг өргөж дэмжих нь кайфтай байдаг. Тэгээд дэмшин. Битээр бол гараа хариуцсан байгаа. Тэ. Тэгэхээр 20 цэрүүд мэдээж одоо дэглэмээ сайн барих хэрэгтэй. Мөн хин нэгэнтэй харьцахдаа заавал масктай гадуур одоо танихгүй хүнтэй ч юм харьцахдаа заавал масктай харьцаасаа гэж хүсэж байна. Тэгээд өнөөдрийн маань Зөвүүн ток шоуны маань хамгийн анхны дугаар та бүхэнд хүрлээ. Зөвүүн ток шоу YouTube сууг, Зөвүүн ток шоу пэйж, за тэгээ магадгүй цаашаа телевизээр гарч болох юм. Мөн подкаст хэлбэрээр танаад өгнө. Тэгээд өнөөдөр зөвчөн мөнхчин байлаа. Бидний мэдгээр Forex мөнхчин. Тэгээд олон бас их олон ажилд нь амжилт хүсье. Илүү олон амжилтыг гаргаарай. Баярлалаа. За баярлалаа. Тэгээд дараагийн нэвтрүүлэг болстой баяртай. Таны амьдралдаа хийсэн хамгийн зөв алхам юу вэ? Зөв ток шоу Бямгарыг бүр 22 цагаас